За сайн байцгаана үзэгчдээ. Манай 25 дугаар дүйцийн урт цагааны гудамж нэвтрүүлэг эхлэх гэж байна. За өнөөдрийн явдал юм бол маш олон гоё үг түүхийг өгүүлэх ихэм зочид маань бас хүрэлцэн ирсэн бай. Их хааны чи мөнх тэнгэрийн дараалаар хүрэлцэн ирлээ. Хаалгандаа цагааны гудамж хааны чи орцохоор энэ өдрийг зориуллаа. За сайн байцгаана үзэгчдээ. Манай 25 дугаар дүйцийн урт цагааны гудамж нэвтрүүлэг маань эхэлж байна. За өнөөдөр бол маш гоё түүхийг өгүүлэхээр эрхэм зочид маань хүрэлцэн ирсэн байна. Тэгээд дөнгөж цаал нэвтрүүлгийн эхэнд маш гоё юм дүр зурагтайгаар бол эхэллээ л дээ. За Монголын хүүхдийн ордны Сумьяг Эрл багшийн бяцхан шавнараа бүгдээрээ одоо тамганы бүжиг хийж үзүүлсэн. Тэгээд хөөрхөн хүүхдүүдээс бүгдээрээ дахиад гоё алга ташьяа. Ингээд гэсэн үгээр нь. За тэгээд мэдээж өнөөдрийн дугаар бол маш сонирхолтой болох болно. Тэгээд нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар Сан Мигель, Калпис, Графтколагаа тэгээд Монголын кино урлагийн салбар үүсэж өгсөн 90 жилийн одоо саяхан болж өнгөрсөн. Мэдээж та бүхний маань хувьд бол маш гоё өдөр болж өнгөрсөн шүү дээ. Тэгээд хэдий баяр маань өнгөрсөн ч гэсэн хамтдаа тэр өдрийг дахин дурсаад гоё шампанское задлаад эхлүүлээд хөө. Тэгээ манай киноны уран бүтээлч чинь 1242 өрөндийн босхон дээр гэж одоо ийм алдартай гоё киноны уран бүтээлч ирсэн байж байгаа. За хэдүүлээ. За буудлаа шүү. За барьж байгаа. Тавилаа шүү гэж байгаа. За тавилаа шүү. Яста гоё мэрэгжлийн яалааштай бодуллаа штэ. Яста гоё хурцсан байна уу? Хурцсан байна. Зардаг байхгүй юу? Айгүй их туршлагатай штэ. Олонч тавьсандаа олонч бодуулсандаа гэдэг шиг л юм байна. Юу ч яриад байгаа тийм ээ? Нэвтрүүлэг болгоно дээр юу? Дэвтрүүлэг болгоно дээр штэ. Тий, ер нь. Одоо шинэ жил одоо ингээд өгөхөд Одоо баярлалаа бүр их бодоод байна. Дандаа сайхан янда. Оо за баярлалаа.
За Монголын кино урлаг мандтугай. За та нарын маань одоо уран бүтээл өргөлж одоо өөдрөг байхад. За ерөөг бацаахаар тий. жилийн мандтугай. Мандтугай. Урт цагааны гудамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Шинжлэх ухааны академийн түүх, уг саатны зүйн хүрээлэнгийн эртний түүхийн салбарын эрхлэгч, түүхч Алтан Сүх. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин, морь сургагч Цогтхүү. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Болд. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Баярбат. Продюсер, найруулагч Баяр нар урагдан оролцож байна. Та нарынхаа киноны шоумыг ер нь олон их л удаан сонслоо да. 3 жилийн өмнө л одоо кино эхэлж ирсэн гэсэн сая таны гоё ингээ постерын зургийг хараад Батхааны дүр юм уу? Ямар хувц хонор хэрэглэжтэй ямар гоё болсон юм бэ? Ер нь тэр судалгаа хэдэр ер нь хэр судалгаатай хийсэн юм бол одоо манайхан чинь хувц хэрэглэлээр бас ингээ олон янзын маргаан гардаг шүү дээ, тийм ээ? Энэ кино маань 2022 онд 11 сар зургийг эхэлсэн. Гэхдээ эн чинь нөгөө өмнө бэлтгэл ажил тэгэл бас хугацаа биелдэ. Бидний хувцас жижиг хэрэглэл тэр юмнуудыг бол манай Монгол талын зураач хийсэн. Маш гоё хийсэн. Маш судалгаатай, сүрлэг сайхан тий. Гол дүрүүдийг өмсөж байгаа юу н хоёуг дуулах жижиг хэрэглэл бүгдийг манай Монгол зураачид уралсан байгаа юм. Батүлэг гэж их сайхан чадвартай сайхан зураач байна. Дээрээс нь бид нар ч бас их өргөн бүрэлдэхүүнтэй явсан. 30 зургуулаа явсан байгаа. Түүхийн зөвлөгтөөгөө тий? Шашны зөвлөгтөөгөө. Бөөгийн зөвлөгтөөгөө тэгээд продюсертай 7 жүжигч. Тий 7 жүжигч. Мека. Ингээд бүрэлдэхүүн хөндөр юм. Их хөндөр явсан. Тэгээ Каскадиорын баг, Морны баг гэдэг. Нийт 30 зургуулаа. 3 сарын хугацаанд Унгарын Будапешт хот мөн Эгэр хотуудад бид нэр зураг авсан. 4 улсын уран бүтээлчд оролцсон. Унгар, Англи, Австрали, Монгол гэдэг. Монголд бол анх удаа юм уу гэж харсан л да. 4 улсын продюсер хамтарсан уран бүтээл авсан. Түүхэн үйл явдаас сэтгүүлж хийсэн уран сайхны кино. Тэгэхээр ерөнхий найруулагч бол Петр Шүүс гэж Унгарын найруулагч байгаа. Зохиолч нь бас Унгар зохиолч. Тэгэхээр тэд нар болохоор тэр уран сайхны бүтээлтэй энэ. Хүмүүс бол болохоор одоо түүхийг гуйлж гэдэг юм уу уран сайхны кино гарчаад нэг тийм ярьдаг. Баримт кино бол одоо хэрвээ тийм зүйл хийх юм бол зарах байх. Их засах хуулгаар тийм ээ. Тий. Манай түүхч бол одоо энэ түүхийн нарийн юм дээр бол маш нарийн бас ажилласан. За нэгэнт нь бол одоо гадны уран бүтээл учраас гадны одоо Питер найруулагч гэдэг тэр хүний өөрийнх нь оюуны одоо бас бүтээл учраас тийш хамаагүй халдаж болохгүй. Бидний гол зорилго бол одоо өмнө гарч ирсэн Батхааны тухай, эсвэл монголчуудын тухай тийм доромж, зэрлэг тий тийм хадгалслагаар хүлээж авдаг тий. Тэгээд эсвэл одоо тийм үлгэр юм ч юм уу, нэг мангас ч юм уу ийм маягаар тэр Александр Невский гэдэг Эйзенштейний кино байна. Сүүлд хийсэн одоо энэ Орсын Батхааны кино байна. Ер нь бол тийм маягаар хийн. Бидний гол зорилго бол одоо энэ арай энэ биш юм аа. Ер нь яаж бодсон дэлхийн одоо эзэнт гүрэн, дэлхийг нэгтгэсэн эзэнт гүрний хан хүүд одоо тийм юу гэж одоо тийм байх вэ мэдээж тийм ээ. Тэр талаас нь. Өөрөөр хэлбэл одоо монголчуудыг бодит үннээр тийм дорд биш юм аа, тийм зэрлэг маягийн биш, бүдүүлэг маягийн тийм биш. Энд Батхан жишээл одоо гоё ванд орж ийн, англиар ярьж ийн, зураг зурж ийн, тийм ээ. Одоо хаад хан хүүдийн оройн зог чин хутгаар сайхан гоё монгол маягаар огтлж ийн. Тэгэхгүй бус одоо Европын ч юм уу стадны кинонд ч энэ махаа ингэ зургаад манай монголчууд ч мах зурхавар бууяр гэж үздэг үү тийм шүү дээ. Дээр үед тийм. Тэгээд энэ тал дээр бол одоо манай түүхийн зөвлөх Алтан Сүх тэргүүтэн маш их одоо зөвлөх үедээ зөвлөд харин ч Унгарын тал дээр
найруулагч бол их сайн хүлээж авсан. How will you begin the new year with questions? This land belongs to our blessed Virgin Mary. Хоосон үг. Цааш товтлох. Эсвэл Монгол руу хавцах. Are you going alone with him? Монголын эзэнт гүрний төлөө биш. What is this, if not a sign from God? Монголын кино урдын түүхэнд бас нэр нь бичигдэх түүх гэж боддгийг. Яг тийм тий. Хуучин Мандгай цэцэн алдан гэл тэрнээс хойш нэлээд том бүтээлүүд хийгдсэн ч гэсэн гэж дөрвөн улс хамтраад гадаадад хийн гэдэг бол бас та нарын маань одоо бас судалгааны ажил тийм ээ хийж байгаа далаацууд үнэхээр одоо гайхамшигтай санагдаж байна. Тэр тусмаа унгарчууд бас манай монголчуудын хүн гүрний үеийн бас одоо бидний мах цусны тасархай явж байгаа шүү дээ. Ер нь унгарчуудын хувьд ер нь энэ кинон дээр нь оролцоо нь яг ямар одоо судалгаа дээр орсон юм болоо унгарчууд. Тэд нар бол ер нь манай найруулагч, манай продюсер тэр зохиолч уулын жүжигийн зохиол байсан байх. За тийм тэр хүмүүс бол судаа гэх нарийн хийсэн байлээ. Өөрөөр хэлбэл манай цогтайжийг үзсэн байна, Мандхааг үзсэн байна, Чингис хаан киног үзсэн байна, Хятадын тэр одоо ингэж сериалыг ч үзсэн байна, Оросын Бодровын Монголыг ч үзсэн байна, олон кинонууд үзсэн. Тэр тэндээсээ ингэж яриад ямар сайн дээр битэр Батхааны сэлэм махир байна. Тийм ээ. Энэ чи сэлэм одоо Монгол сэлэм чи одоо урдаа жоохон махир тэгшгэн байд юм аа гэхэд танаа одоо Мандхай цэцэн кино харж байна уу гэдэг хөөдөөс шууд зургийг үзүүлээд одоо иймэрхүү маягийн судааг бол тэд нар сайн хийсэн байлаа. Тухайн бас бүр болохгүй тийм сценүүд дээр өөрчлөлт хийсэн. Анх тэр чинь 7 өөрчлөлт, 8 өөрчлөлт үү? Энийг хийх ёстой. Одоо хааны одоо ордны гэр ихчэнд ороод зүүн гарт, баруун гарт ийшээ эргээл тэнд нь гол суудлаж байж ах шиг хоёр багных тэд нар мэдэхгүй шүү дээ. Багныхын дунд одоо хаан яг хоёр багны дунд хаан суудсан ч байж ах шиг одоо тэр зоог юуны цагаан сарын зоог гэсэн чинь ганц юм том ширээд тойроод нөгөө Европын шиг ингээд тойроод суудсан ийм бэлдсэн байгаа юм. Энэ зүгээр ганцхан жишээ. Тэгэнгүүт чи одоо алтан сүх доктор битэрчин одоо ороод одоо ярина шүү дээ. Энэ юм байхгүй. Ийм байхгүй шүү. Энэ чи жанжид бол өөрийн одоо энэ утаа хуучны зургийг энэ үзүүлнэ тийм ээ. Найрын зургийг үзүүлнэ, дэгийг үзүүлнэ. Гэх мэт чинь яг иймэрхүү олон талын зөвлөгөө өгөөд олон талын юм залруулсан юм зөндөө байна. Засч баг бүр болцгүй ганц хоёр юмнууд бас байна. Одоо энэ миний одоо фантаст. Би найруулагч. Миний үзэл бодлоор ийм байна. Энэ уран сайхны кино шүү дээ гэдэг хариултыг авна. Сүүлдээ тэр чинь бүр энэ ерөөсө 3 сая монголчууд зориулаагүй шүү дээ. Хэл нь яг хуучин эрдэнэ монгол хэлээр ярьж гэнэ үү? Яг одоо орчин үеийн шиг ярих уу? Ер нь тэр бас их хэцүү те. Тийм яг хэлээ бол яг тэр эхнээсээ монгол хэлээр ярина. Монгол хэл ямар гоё аялахтай, ямар аргагүй л одоо тэр одоо 13 дугаар зууны үеийн баатрууд замжтууд ч одоо тэр Сүбэдэ баатар хадаан замжин чинь ингэж л ярьдаг байсан байх та гэсэн маягаар тэдэд өөрт нь бас таалагдаад одоо манай гол дүрийн Батхааны дүр тоглосон болдод монголоор ярина. Англиар ярина бас гинэн. Тий. Би ч ингэж байна л да. Мэдээж монголоор ярина л да. Нөгөө аялга байгаа шүү дээ. Зарим одоо агуу яг одоо өөр Монгол зарим нөхдүүдтэй чи уулзахад ирдэг шүү дээ. Одоо найз нөхдүүд ирсэн сархад хүртээд менчүүрээ сууж ийн гэхээр бид нар өөрсдөө монголоор бас муу яриад байгаа байхгүй юу? Нөгөө нөхдүүд бол маш гоё ярьдаг. Нэг талаас аюул та. Одоо ч нөгөө бид нар орчин үе гэх юм уу те. Одоо энэ цагт амьдарч байгаа хүмүүс учраас энэ цагт байгаа хүмүүст үзүүлэх гэж байгаа учраас энэ цагийнхаа үгнүүд одоо чи яг хэл өөрчлөгдөд байгаа юм биш. Одоо жишээлбэл сархад гэдгийг бид нар арих гэж ярьж байна те. Яг үгнүүдийн тодорхой хэмжээний жоохон өөрчлөлтүүд гараад байгаа боловч яг одоо өвөл монголчууд гэдэг чинь та нар ингээд яг хэлээрээ яриха болцсон энэ төр. Яг бид нар хүндэтгэлийн бос хэлээр ярьж байж магадгүй. Гэхдээ орчин цагийн нэг хүмүүст үзүүлэх гэж байгаа учраас бид нар бас очир зүггүй бас нэг юм хуучны үг хэллэгүүдийг авч хэрэглэх маань мэдээж нэгдүгээр гойч хэлээ үзэж байгаа монголчууд маань бас ойлгохгүй байх тал их байсан учраас бид нар яг л жирийн монгол хэлээрээ л яг нийт дундаа ярьдаг нийтлэг монгол хэлээрээ л ярьсан. Түүх соёл одоо өв соёл ёс зансын тухай одоо манай доктор Алтан сүх бол нэлээд нарийн ярина. Тий. Маш их ярихмтай. Хэлний тухай ч гэсэн тийм.
Ер нь бид нэр анх нөгөө зохиол авсан шүү дээ. Зохиол аваад ингээд уншихад бид нар тэр найрлага дээр нь бүр багаараа сууж байгаа ажилласан байхгүй. Яг энийг монголоор тэр чинь унгар хэлнээс орчуулсан одоо орчуулгал байгаа байхгүй. Тэрийг яг түүхэн үг хэллэг рүү, аялга руу, амьсгаа руу оруулах. За мөн орчин үеийн монгол хэлэнд ойлгомжтойгоор найрлах тал дээр за түүхэн талаас аж тэр орчин үеийн тэр кино урлаг талаас аж тэр бүгд багаараа уншаад тэр зохиол уншиж байхдаа ч гэсэн текстүүдээ янзлаад шийдэд явсан байхгүй. Нэг зүйл бүр асан малнагдаад хэл захтнаад болтгүй. Одоо ингээд 10,000 зэрэгтэй юу гэдгийг 100,000 зэрэг байлддаг. Тэгээд нэг ямар нэгэн арга тактик гардаг штэ. Тэгэл одоо манай монголчуудын одоо нуур байт, одоо сэжүүр, бух сэжүүр ингээд янз янзын олон аргууд байдаг штэ. Тагнуулынх гэд одоо тусгай номсом харваад тэнчнээс тийм зэрэг байж гэн хуйгных нь одоо завсар нь энэ талаасаа юм байна гэдэг ч юм. Ингээл маш нарийн мэдээллүүд гардаг. Ер нь тийм их гоё тактикууд кинон дээр гарах болов. Ер нь зүгээр тэр киноны эхлэл бол 2041 оны 4 сарын 11. Тэр мөхөгийн тулдаа ингээд сая годын дэг дулсан одоо дэлхийн одоо том тулааны нэгэнд ордог том тулаан байгаа шүү дээ. Одоо Европын Белаван тэргүүтээ Европын нэгдсэн чиж ярддаг. Энийг буцагсан. За энэ бол Сүбэдэ Баатрийн агуу их тактик хэрэгжигдсэн. Гэхдээ яг энэ тактик хэрэгжсэн бол тэн дээр тухайн үйл явдал тэрний тухай биш учраас Батхан тэр сая годын дэрийг бут цохоод тэр Белан хаавал амь дээр нь барьж ав. Гэж одоо өрнөд явчихсан. Цайз одоо таныг алтан ургийн цустай гэж бодохгүй хүмүүс байгаа шүү. Авт мэдээж Монголын кино урлагийн салбарын 90 жилийн түүхэн өдрүүд болсон кино уран бүтээл дээр ажиллаж байгаа өмнө нь ажиллаж байсан хүн болгоны хувьд гэх юм бол эд эсэнд болж исэн учраас маш гоё өдрүүд байсан. Ер нь Баяр ахын хувьд бол яг кино уран бүтээл рүү хэдэн настайгаас эхлээд ингээд ханзуу шаналл орчвоо гэж. Би одоо яг хэдэн настай орсноо сандгүй ба. Юу би юу анх 89 онд телевизийн салбарт орсон. Тийм тусгай найруулагч, дараа нь ассистент найруулагч, тэгээд найруулагч болоод хизээ хон найруулагч болсон хойноо одоогийн нөгөө бүх Оросын кино урлагийн дээд сургуульд одоо баримт киноны найруулагч би нэртэй. Тэнд 4 жил одоо суралцаад тэгээд ирсэн. Тэгээд яг кино урлагтаа тэгж холбогдож байгаа. Түүнээс одоо телевиз, видео урлаг, кино урлаг бас жоохон өөр өгдөг. Хоёулаа хэдийгээр дэлгэцийн дэлгэцээр гарч байгаач. Арай жоохон бас нэг өөр юм байна. За тэгж холбогдсон байна. Одоо 89 он хэрвээ 89 он гэж үзэх юм бол одоо хэдэн жил болж байна? 36 жил болсон шүү дээ. Дээр үед бид нар чинь сонсч ирсэн шүү дээ. Владимир Ильич Ленин ингээд бүх урлагийн дотроос кино урлаг хамгийн агуу нэг л тий. Ер нь тухайн үед нөгөө Гэгерлийн ч юм уу да сайд байсан Луначерский гэж хүн байдаг шүү дээ. Тэр чинь Ленинтэй уулзаж ярьсах ихтэй Ленин гэж хариулсан байна лээ. Бүх урлагийн дотроос хамгийн чухал нь кино бас хажууд нь цирк гэдэг юм байдаг. Яг юун дээр болохоор урлаг юм аа. Тэгээ яг тэр чинь нөгөө кино урлаг Ленинд юун чухал байсан ихэр зэрэг пропаганда гэдэг тийм ээ. Тэрийг хараад шууд итгэдэг. Одоо манай жишээл Монгол хүүгээд кино байна. Шууд сурталчилгааны кино шүү дээ. Одоо өөрөөр хэлбэл зүүн тишээ явж байгаа, нүүж байгаа хүмүүсийн нүүдлийг зогсооно гэдэг ч юм уу тийм ээ. Гарах юм бол тийм муухай нийгэм байна. Норжмогийн зам гэдэг одоо дээр үеийн тийм мухар сүсэг тийм ламаар явах юм бол ингээд имлэгээр яв. Хэзүүдх нь байна тий. Сэрэлт кино байна. Тий. Мунхарах юм бол одоо нэг хит аливаа зүйлийг бас нэг хэтрүүлүүл ийм үрээс дагуултай шүү гэдгийг айгүй гоёор үзүүлдэг шүү дээ. Онин гөрөл болж төрсөн байна. Дүрээр үзүүлдэг. Одоо ч гэсэн бидний эн чинь тэгэл дэлгэц харж байгаа янз бүрийн худал мэдээллүүд тарааж байгаа хүмүүс итгэжтэй шүү дээ. Манай болд жүжигчний хувьд бол ер нь кино урлагт орсноос хойш ер нь яг хэдэн кино уран бүтээлд орсон байна. Ер нь бодож үзсэн үү? Ер нь тэрийгээ. Үгүй бодож үзээгүй. Ер нь тэгтээ багцаа байна нэг 60-аас 70 бол байгаа. Энд чинь тэгээд орсон уран бүтээлүүд шүү дээ, тий. Тэгээд чин гол янз янзэл кино байгаа. Тий, оролцсон уран бүтээлүүд. Овжоохот. 2001 онд
Тач одоо Боолын гэрээ гэл тий бас нилээд Боолын гэрээний залуугаас богдын дүр гэдэг нэг хэсэг чинь бөө юм болж байна. Бүр ингээд сенсацлагдаад байна. Цэцсэн шаштраа ярил л да. Хүн чинь хүүгийн Чин төгссөн байлоо, оюутан байлоо гэж яа да. оюутан байсан шүү. Оюутан байсан. Баярын нэг тэр чин наадмын нэг хөөрхөн нэвтрүүлэг байд юм а тий. Баярын мишэл. Баярын мишэл. Баярын мишэлд би орж исэн. Оюутан байхдаа. Нөгөө цэцүү юу лээ? Нэр Чингисийн 9 үрдөгтөө хүн чинь хүүгийн цэцсэн шаш. тий, тэрэн дээр өнчин хүү явлаа би. өнчиг хөө байлаа. Тий. Тэгээ дараа нь Богтаан тоглолоо. Тэгээд одоо дараа нь Батхан тоглолоо. Өнчин хүүгээс дэвшээл байна. Дээшлээ. Хаан тоглох тийм мөрөөдөл байна. Гэтэ ер нь Богд хаан тоглосон хүмүүсийг харж байхад ер нь дандаа Монголын дандаа лагуу тоглосон байж байгаа шүү дээ. Тэгээ Богд хаан гэдэг чинь өөрөө бас гоё бэлгшээлтэй тий. Тэр одоо гоё хувцсыг өмснө гэдэг чи одоо танаас одоо том хувь заяа. айдсууд их авсан баха танаас. Аз завшаан гэж боддоо шүү дээ. Энд чи бас хин хүн тохиолдоод байхгүй. Аз од тий. Тийм их л том өстой сүсэлж би дээдэлж яадаг. Монгол улсын дотоод хэргийг бүгд захиран шийтгэгч яамны тэргүүн сайдаар наалам цэрэн чимдийг яамны тэргүүн сайдаар шингэн ханд дөржиг түшээгэн чагдар живийг эс амбусан хүн амсраг хахан тамсныг сонирдуулан айлтгаж байна. Аран гэрэлт түмэн наст оройн дэд Богд хааны арга харьяатар дин дотроос надаас ай хүртэх настан бүрд урван лан Үгүй айдс авч ирсэн тиймэрхүү тохиолдлууд байгаа шүү. Хөгшөө хүмүүс өөрхөө тий. Тиймэрхүү юм бол Тэгж гоё дүрийг Ямын цэгмэд гоо байна тий. Манай нөгөө цогоо ах байна тий. тий. Богдод тоглосон хүн бол бас цөөхөн шүү. Та бол Тийм байна. Ухаан Батбаатар байна. Тий. Өмнө нь бол Хин байна. Одоо багийнхын дараа Нэмийн цэгмүүд байна. тий багийн ахын дараа л би тоглосон. Тийм байна. Тий. Алтан үеийн хэж нэмийн цэгмүүд. Тэгээд одоо манай цогоо ах. Тэгээд ухааны Батбаатар байна. Тэгэхээр нэг юм үйлчлэлд байна тий. Эний тоглосон Богд хаан кино ч юм болохоор үнэн түүхийн бодит түүхийн барьж авч хийдүүлсэн тийм кино байхгүй юу? Тэрнээс нөгөө социализмын үеийн те нэг намын ухуулга сурталчилгаа тэр ярта тэмбүүтэй юу гэдгийг тийм Богд биш шүү дээ энэ чинь. Бас л түүхийн зөвлөгтөө те. Тийм болохоор би бас илүү за ястай сэтгэл нь амарч байгаа бахта хөрхий гэж боддоо шүү дээ нэрээ. Ямар ч нэмэлт хачир хасах тий үнэн түүгээр нь энэ хүн Монголын төлөө явж исэн хүн байгаа шүү дээ тэр чинь. Сонсон төвд ч гэсэн зүр сэтгэл нь. Тийгүй тэр чинь Монгол хүн болоо хүмүүжсэн байгаа байхгүй. Дөрөв настаа үрж ирсэн өөрхий. Тэгээд монголчууд тэр хүнийг тэгээ хүмүүжүүлсэн байна шүү дээ. Монголчууд нь өөрсдөө монгол хүн болгоо хүмүүжүүлсэн. Тийм шүү. Сүүлийн үеийн одоо кинонууд би бол одоо фантастикийн кинонуудад ер нь их дуртай байгаа. Одоо за манай Баяраа нэрсэн байна. Би маш олон кинонуудыг үзэж байна. Тэгээд ер нь Монголын кино урлаг бас Өнөөдөр чих олон баяраатай өдөр байна. Муудаагүй байна. Бүр улам гоё болоод байна. Яг түүхийн янз янзын одоо зүйлүүд байна л да. Баяраа маань ер нь Монгол кинонд ер нь хэрэг дүр бүтээсэн байна. Ер нь хамгийн хайртай дүр нь ямар дүр байна? за одоо яг нөгөө юу гэж ярьдаг шүү дээ. Нэг олон хүүхдүүдийнхээ хэмтэн нь илүү хайртай гэж хэлэх хөгдөг шүү дээ. Яг бүх дөрүүддээ угаасаа би өөрөө чин сэтгэлээ зориулж ингэж ажиллаж байгаа учраас бүх дөрүүддээ нэгдүгээр хайртай. Хоёрдугаар одоо 90 жилийн болж байгаа. Би яг 2008 он сургуулаа төгсөөд яг сургуулаа төгсдөгөө өвлөө Хүслийн ахын сүүлчийн бүжиг гэдэг кинонд Тамирав дээр хамгийн анх тоглож сүүлчийн бүжиг гэдэг кинонд яг 4-р курст байхдаа би тэр тоглож байсан байхгүй. Хоёр дахь уран бүтээл нэг хэцүү анги гэдэг уран сайг нэг Монголын үндэсний телевизийн кинонд тоглож байсан. Тэгээл ер нь тэрнээс хойш би бол яг тасралтгүй тайзан дээр гараад яг л киноны жүжигчнээ хийж яваа бас энэ кино урлагийн талаас сэтгэж яваа нэг гэсэн нэг л дээ.
Тэгээ миний яг хамгийн хайртай дүр гэх юм бол одоо би өөрсдийнхөө продакшн хийсэн Зүрхний хилэн гэдэг киноны Эр болд гэдэг тийм шилийн сайн юм дүр тоглосон. Тэр дүр дээр нь алираа жоохон илүү гэх юм уу? Илүү ер нь тийм хайртай байдаг да. Нэг найзтай хамтдаа жадлагдаад тэрний нөгөө төгсгөлд нь үлддэг шүү дээ. Тэр кино. Би бол Баярагийн тэр Гоминданы офицер тэр ёстой дотор ардаад тоглосон. Манай тэр бүр нэг үгүй ядмаар гэдэг шиг тий. Тэр чинь ч угаасаа нөгөө хайртай хүмүүсийн эсрэг талд байгаа хүн бол тэгж л харагдана л да тий. Аранбаатар тэр бас гоё Батна Баталзайхын хийсэн байдаг гэдэг кинон дээр би Гоминданы Чинкашигийн одоо яг гарын хүний дүр тоглолдог шүү дээ. Энэ хаалт хаана олосон? Юу байж бо? Яашаач. Ийм үзэн ядуулахаар эсвэл бүр ингээ хайрламар болтол тоглож хүний зүрхэнд үлдээнэ гэдэг бол бас их асар том аюусаа тий ер нь. Тийм тэгээ манай Баяраач нэг олигтой тоглодог. Би Баяраг юун дээр харсан байсан чинь кино театрт үзсэн байхгүй. 37 дугаар таачиг эхлээл нэг вагоноос нэг үсрээд усан дотор шумбал гараад ирсэн чинь тэр кино театр дотор өстэй хүүхнүүд ваа гэж ойлголоо л өстэй. Тэгээ би Баяраг бодсон гэхээр за үнэхээр одоо орчин үеийн одоо бүх хүүхнүүдийн одоо краш болцсон байж тээ. Ер нь одоо хүүхнүүдээс одоо хэр одоо охтуудаас бас захиа ирж гин. Одоо хэр одоо эргүүлж гин. Үгүй яах вэ? Тэр 37 дугаар таачгийн үеэр бол яг зөндөл ирдэг байсан л да. Тэгээд яг би чинь тэгээд гэр бүлтэй хүн учраас тэгээд хүмүүс ч ойлгодог л баг. Тэгээд ер нь хамгийн их яг ирдэг мессеж гэх юм уу тэрний утга учир нь юу вэ гэхээр өшөө илүү амжилтыг хүсье. Одоо кинонууд ч гоё шүү. Энэ амжилтаа битээ ингээд алдаарай л гэсэн утгатай мессежүүд ер нь бол дийлэхтэй их ирж байна. Энэ киноны шин нүүр бодог ховцны огтуч ажиллаа хийдэг байсан. Ер нь тэр үнэн баг шүү. Баярагийн зурагтай өдөрсөн зовлонтой. Тэр яасан ажиллаа. Онгор англ хүүхнүүд чинь өрмийн хүүхнүүд чинь сардгүй юм. Сая бүр би сая Японд очсон чинь нэ штэ. Би нөгөө ах Япон охтууд мөхтүүдтэй уулзаад баахын ярьсан чинь Барсагийн зургийг гаргацсан. Энэ үнтэй нэг уулзах юмсан гэд бүр. Тэгэхээр би нөгөө Барсатай нэг киноны нээлтэн дээр авчирсан зураг ингээд Барсагийн зургийг үзүүлэхгүй би тэр нэг ингэсэн. Тэгсэн чинь та найзсан юм уу гэд. Би баг ингээ явчихсан чинь дээш амар хүнлэгдсэн. Хүнлэгдсэн сакамакаар дайдуулж байгаад ирлээ шүү дээ. Тэмүүгээс захиаллаа гэсэн чинь юм Барсаа. 3 худалдаад явчихж байгаа байхгүй. За тэгээд энэ цаг мөчид уртааны удаан нэвтрүүлэгт маань за Монголын стант багийн орлон тоглогчид хүрэлцэн байна. Тэгээд кино уран бүтээлд мэдээж орлон тоглогч маш чухал үүргийг гүйцэтгэдэг гайхалтай хэсгийн үзүүлбэрийг хамтдаа хүлээн авцгаая төхөө. Хэсгийн хугацааны дараа үзэгч та бүхэн маань уртааныхын гудамжийг хүлээн авч үзээрэй. Хятад тудаанхаа шүгшак гэдэг завчаад байдаг үхээ үздэг. Мисэл явчихдаг. Энэ маань бүр амьдрал хөрсөн дээр буусан Монгол тудаануудыг үзүүлснээр Монгол орлон тоглогчийн баг очны онцлог тэр байсан. Анхны зураг авалт Эми зургаар эхэлсэн байхгүй юу? Тэгээ каноны баг төгсгөл хэсгийн зургаар эхэлж байгаа юм чинь. Тийм учраас бид нар хин энийхээ саналуудыг хүлээж аваад тэгээд зарим нэг юм дээр нь бол бид ансаа. Тэгээ чи үнссэн шүү нөгөө муухай ааштай юм чинь. Гайх. За болдог хэлсэн сонсгоч. За тэгээ каноны нэрээ тест чадсан хүлээж байна. Магадгүй та сахаргүй амттай кола уух хүсэх юм бол крафт колог яг одоо хэрэглээд үзээрэй. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт сан мигвэл Зуны үдшийн дотн яриаг санагдуулан тансаг амт байгалийн сайхан дамран суухад сэтгэл сэргээх зөөлөн амт урт өдрийн дараа алжаалаа тайлан суухад төгс тохирох цэв хүйтэн сэнгэнсэн амт энэ бүх мэдрэмжийг дэлхий дахинад түгээсэн эгэлгүй нэгэн шарай Сан Мигэл нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт сан мигвэл нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт сан мигвэл
Баярлаа. Би гарч ирээд нөгөө хоёроо шууд гусаачлаа. Анхнаасаа нүцгэн гарч ирээд яхан мэдгэцэн тий. Тэгээ ер нь нөгөө кино уран бүтээл дээр каскадерууд бол нэр үнэхээр маш чухал байдаг тийм ээ. Тэгээ саяын одоо уран бүтээл дээр бол тэр дундаа морь сургагч яг жүжигчин талаасаа ажилласан хүн бол цогтгүй байх байгаа. За таны хувьд ямар хөө байв кино уран бүтээлийн явц. За дээрээс нь тоглоход ер нь ямар вэ гэж. Таныг их олон уран бүтээлээс харсан шүү. Тэгээ энэ багт манайх чинь орон тогтогчийн 2 бүтэн баг амжилтаар 20 оны бүрэлдэхүүнтэй явсан баг 17 оны бараг 20 төвний бүрэлдэхүүнтэй. Газрын тулааны одоо манай саяны үзүүлэлт тоглоод үзүүлж байгаа нь манай Наравка ах гэжтэй Монгол стант багийн хамт олон одоо газрын тулаан. Ялангуяа хаадуудын хоорондох зөрчилдөөний үеэр газрын тулаанууд нэлээд том сцен болж байсан. Эднэрийн чинь урдчилсан тавилтуудыг тэнд заалан бэлтгэл сургууль хийж уран бүтээлчд болон каскадерууд хамтарч бэлтгэл хийгээд Масын алсаас авах зургийг одоо мэдж байгаа. Зургийг одгүй гол дүрийн тавилтуудыг эднэртэйгээ их тулж ажиллаад энэ байлдаанууд бол үнэмшилтэй. Тэгээд Монгол тулаан болж харагдаж чадж байсан. Нэг Европ тулаан гэдэг нэг онцлог номхон зогсож байгаа шанаадууд байгаа шиг хятад тулаан гэх шүгшак гэдэг завчаад байдаг үхээ үздэг. Нисэл явцдаг. Энэ маань бүр амьдрал хөрсөн дээр буусан Монгол тулаануудыг үзүүлснээр Монгол орон тогтогчийн баг очны онцлог тэр байсан. Тэгэхгүй нэг Европ найруулагч тулааны найруулагч авчирчаад та нар ингэх ёстой гэдэг эднэрт үл ойлголцсон дүүсэн. Гэтэл эднэр маань уран бүтээл дээр олон уран бүтээл дээр хамт ажиллаж исэн болохоор одоо хоёуг дуулга өмсөн тохиолдолд энэ хөдөлгөөн болох болохгүй гэдгийг хүртэл ярилцаад өмнө нь видеогоор орон тогтогчийн баг дүрсээ хийж харуулад уран бүтээлчд маань тэрийг харангуйтаа энэ харагдах талаасаа юм байна. Ингээд тулаанууд их амьдрал үнэмшилтэйг сайхан болж орж ирсэн. Миний тухайд болохоор би өөр яг морь сургагч, морины орон тогтогч чиглэлээр тулааны Масын хэсэг, гол дүрийн жүжигчдийн морь малтай харьцах аюулгүй ажиллагаа. За Масын тулааны үеэр үйл ажиллагааны өөр ингэсэн өгөгдлүүдийн даалгаврыг биелүүлж ажиллана гэдэг юм уу тэгж ажиллаж байсан. За энэ дээр онцлог болгоод яриад хэлэхэд нөгөө Европын Унгарын бас морины каскадерийн баг хамтарч ажиллаж байсан. Тэд нэр бол яг гэдэг өрмөл тавимл үйл ажиллагаа айгуу сайн хий. Чин зогсоод энэ хайрцгаар ингэж хөдлөөл ингээл дэлгэсээс харуул болно гэдэг бол бид тэнд очиход манай Унгар найзын маань адуу байсан. Энэ нөгөө Унгарын продюсерыг анх ихэж уулзахад санал тавиад Габор гэдэг манай нэг өндөр найз байсан. Тэдний адуу бол одоо Европод нутагссан Монгол адуу гэдэг. Хуцуул өдрийн адуу гэдэг. Монгол адуу шиг бие жижигтэй бараан голцоо тусмын. За энэ кинон дээр гол уур амьсгал та ихэд мулаан гэхлээр нэг бэдийсэн дөрүүчин шоошгүй адуу унсан нэг зэрлэг усууд гарна гэдэг шиг энэ кинон дээр Монгол каскадеруудын унсмаар дандаа тийм Монгол адуу байсан. Монгол адуу унсан Монгол хүн бол тэр доторх нэг Европ киноны уур амьсгалыг нэгд бол сайхан уран бүтээлчид эвдэж чадсан. Хоёрд бол морь унсан Монгол каскадерийн байгууллагыг морин дээр үйл ажиллагаа жоохон чөлөөтэй байдлаа. Гадныхан болоод хүүхдээ хөл дорхтой зэрэгцүүлээд ундаг дугуун дээр мордуулаад ингээд дугуунаад техник унаад явдаг бол монголчууд хөл дорхтой зэрэгцээд морины нуруунд дээр тавина гэдэг маань бидний цусанд байдаг зан чанар байдаг. Морийг бол одоо Европод хөгжингүй орнууд бол өндөр боловсралтай, өртөгтэй хүний соёл болгож унах соёлыг зааж өгдөг бол бид нар зүгээр амьдрал ахуй хэрэглээ болгож заадаг гэдэг утгаараа илүү чөлөөтэй байд юм болов уу гэж боддог. Тэгэхээр зэрэг бид нарт Европын би олон жилийн бас Европын төсөл дээр ажиллаж байхад яг сайхан Монгол морь унаад явж байгаа залуучууд энэ нүдэнд наалтахгүй нэг хасаач солиорч гэдэг. Би бол өөрөө морины мэрэгжлийн хүн болохоор энэ бол яг сайхан Монгол залуу байна. Жишээд өөрсдийнхөө школыг нэхээд байдаг тэр кинонд дүрсэндээ. Ийм ялгаа их гардаг. Гэхдээ Монгол түүхийг өгүүлсэн Монгол кинон дээр бол би жижиг Монгол адуугаа уншихад тэгээд чөлөөтэй хөдлөөд чөлөөтэй яриад ямар ч баригдмал одоо сая бол Батхааны том хар морин дээр чи бас илүү хөдлөж болохгүй шүү. Данкар гэдэг. Текстээ сайхан ярих болоос биш дөрөөн дээрээ босоод хинтэлзэл явах гэхлээр зэрэг нөгөө өнгөрүүд нь болохгүй очиж гээд ингээд болгоомжлоод тэг тийм юм хамзаарчихсэн. Та нараас ер нь манай Европын англи ингээ янз янзын жүжигчид ер нь их юм сурсан байхаа. Тэ? Ер нь би нэг төсөл дээр ажиллаж явах тэгжсэн.
морийн түрээсэлтэй юм байна л да. Мортой одоо тухайн орных нь тэгсэн чинь морийч юм байна. За Монгол каскадеруу дандаа жижиг морийг авна да. Тэгсэн чинь юу гэдэгтэй гоё харагдахын тулд том морийг авна шүү дээ. Морийч гэсэн морийч. Бид нэр яагаад жижиг морь болсон? Яагаад гэвэл Монголын түүхтэй холбоотой кино хийчихсэн. Яагаад гэвэл бид нар чи Монгол учраас бие жидэгтэй Монгол адундаа туртай. Нөгөө дээр нөгөө кино түүхэн дээр гардаг, дуун дээр гардаг шүү дээ. Бууж мортоход намхан, буруу зүгөө намхан гэдэг чи ер нь Монгол хүний ямбан дургу шап гэсэн хөдөлгөөнд чи тэр Монгол адууч хамгийн их тасан зогсдог. Сүрсар гэдэг нэг. Чойномын шүлгэн дээр хүртэл байдаг шүү дээ, тий. Намхан чирэг морныхаа хурд дэлгэн дээр бүхийж намтар түүхт Парижийн алтан цамхыг гоосрлоод нааш чашинд ганхуулж байсан түүхтэй. Манай чи мэрэгшээр сэлбэр болсон байна шүү дээ. Би ер нь яруу наригт нэг үздэг ч юм бэл. Хотлоо одоо. Хоёр дуулуунс ч том морон дээр мутгаад яг үннийг хэлгээд зүгээр яг нут гад дуудган тал ингээд тал дээрээ гарчих гад айгүй зовлонтой байдаг байхгүй. Би жижиг адуун дээрээ дөрөн дээрээ босоо явах чинь ингээд шав ингээд явхад хүртэл би энэ дэвтэй хин зурган дээр хүртэл чигчтэй харагдсан шүү. Тэгэхгүй л ингээд тэр хятадын баг бас оролж ирсэн. Бид нар нэг тулааны хэсэг дээр ингээд нумсан бариулаад илт бамбаа зүгэлгээл ингээд за дайраад гэдэг архин. Нэг яваад ирэхэд тэргээ дүрэн бамбаа сэлэм жад хаягдчихна. Нэг гятуу чинь мориндоо түртээд тэмүүл жижиг хэрэгэлдэг юу барихтаа маш өөрийгөө яйдаа л гэж. Хасаад байна. Нэг осолдохгүй юм уу сэлэм байна да. Тэгээд бид нар бүгдийг хариулаад би жижиг морин дээр тэгээд чи муухай гараад байна хоошоо гэн хужаан нар чи хойшилсаар угаад Монгол протестантууд чинь нүрнийг нэмдэ ороод явчихдээ штэ. Яа номсон барих дээрээ зэ. Ингээ нүүрэн дээрээ барьсан. Ингээ нүм дутууд татаад. Ингэж барьж ийж гоё ирэмгийн ихтэй харагдах байдалч. Ингээд ихэд хоошоо ингээд ер нь бол Монголын каскадерын баг Монголын уран бүтээлч би олон төсөл дээр хацсан. Тийм судалгаас мундаг жүжигч одоо жишээ нь манай болд шиг Баяраач шиг мундаг жүжигчид дэлхийд гарах зах зээл бол ойрхон байдаг. Залуу уран бүтээлчд бол энэ каскадерын багт оролцож том төсөл дээр морины итгэл тусмаа каскадер болж ажиллах юм бол сайн продюсерийн нүдэн дөртөн дараагийн алхам ойрхон байх юм байна гэдэг бодол их төрсөн шүү. Алтан сүх судлаачаасаа би асууя гэж бодод байна л да. Нэг бодлын ингээд хийхээр Чингис хааныг булаацалдаал ногоо нүдтэй хүн байсан гээл монголчууд ийм байсан гээл зарим тохиолдолд ингээд юу гэдгийг Чойномын бас шүлгэн дээр алдаа байдаг л да. Махир сэлмээр ингэсэн Европыг гэхээр махир сэлэн бол байгаагүй байхгүй юу? Янз янзын. Тэгэхээр энэ олон сурвалж дотроос яг их сурвалж нь ямар их сурвалжийг түшилж хийсэн бол тэрэн дээр би бас гайхаад л байт юм да. Тий, ер нь түүхэн их сурвалж янз янз шүү дээ. Археологийн баримт ч байна. Сая энэ киноны хувьд бол мэдээж энэ Бахмут хүүдийн аян дайны тухай хамгийн тулгуур сурвалжууд нь Нуус товчоо, Судрын чуулган гэдэг Персилний сурвалжууд байна. Түүнээс гадна одоо Баяраа хатнаас сайн мэдж байгаа Томас Платогийн тэмдэглэл, Юлианусын тэмдэглэл гэдэг. Яг тэр Унгарын гаралтай элч төлөөлөгчийн тэмдэглэлүүд байдаг. Тэднэр дээр ерөнхийдөө энэ түүхэн үйл явдлын гол нуруу бол тэн дээр явж байгаа. Яг нь ер нь түүхэн зөвлөхийн хувьд яаж ажилласан тухайдаа хэрвээ тайлбарлах юм бол юу байна л да. Ер нь бол бид нар яг л багаар ажиллаж байсан тийм ээ. Эхлээл Монгол талын продюсертойгоо Монгол талын түүхээс, Монгол талын соёлоос засмаар, санал томьёор юу байна? Эндээ сайн яриад дараа нь нөгөө Унгар талын продюсер, Унгар талын багтаа хамтаараа продюсертойгоо саналаа тавих мэтэр ер нь бол ажиллаж явсан. Хамгийн түрүүнд бол одоо бид хоёр бол тэр нөгөө хувцсны өрөөнд дотор хойно нь уулзаал 7 саналыг тавьчихсан байхгүй. Зохиол дээр энэ 7 зүйлийг өөрчлөмөр байна. Дахиж өөрчилсөн. Тэрнээс бараг 6-ыг нь хүлээж авсан. Шууд өөрчилсөн. Тэн дээр ч одоо тухайлбал Монгол цэргийг дагсан олцны эмэгтэйчүүдээр бүрдсэн одоо юу гэдэг яхны газар хүртэл зохиол дээр байсан байхгүй. Тэгэл тэрийг ингээл өөрчлөе, энийг байж болохгүй гэх мэтэр. Тэгэл тухайлбал цагаан сарын шинэ битүүний орон шүү дээ, тийм. Юу хийх вэ? Нөгөө дин хөөргөн гэдэг зохиол төр байж байгаа. Тэгээ энэ дин хөөргөж болохгүй. Бид нэр энэний оронд ийм хийя. Судрын чуулган гэдэг зохиол төр шинэ нэг битүүний орон ийм монгол цэргүүд хийд, монголчууд хийдэг байж байгаа. Санал тавьж байгаа шүү. Тэрийг хасаагвал манай монгол цэргийнх нь нэг тийм дээрэмчид шиг тийм их муухай дүр төрхөөр гарах байсан биз дээ. Тий. Ер нь бол тэгээд яг нь ер нь манай талаас тавьсан саналыг бараг 80-90% хүлээж авсан гэсэн.
Чиний нөгөө оруулсан сандлыг чинь бүр тэр чигээр нь сцен бодгод нэмэлтээр тавьсан шүү дээ. Яг нөгөө төмрийн дархан цагаан сараар тэр. Тийм. Тухайлбал битүүний орой тэд нар зөвхөн дэнлүү хөөрөх зүйл юм дээр байгаа байхгүй. За дэнлүүгөө болио битүүний орой Монгол цэргүүд монголчууд төгшин дээр одоо улаатгсан төмөр дэлддэг зам мөдийг хийдэг байсан юм аа. Энийг солиод оруулаад өгөөчгээ санал тавьчих. Явчихж байгаа. Тэгэхэд шууд тэрийг авчиж байгаа. Зургийг. Энийг за тэгээд тийм. Тэгээд гоёч зураг. Тэгтэл нөгөө бас дэнлүүгээ бүрэн яагаад бас дэнлүүнөөс байгаа. Яагаад бид нар тэрэн дээр бол бөөн асуудал энэ чинь ингээд манай соёл ерөөсөө биш ээ. Тэгээ бид нар ингээд ерөөсөө ингэ цагаан сараар ингэж болохгүй. Тэгээд тэгстэл найруулагч юу гэсэн гэхээр за окей би танай бүх саналуудыг хүлээж авсан уу? Авсан. Тийм харин дэнлүү хөөргөх бол миний найруулагчийн фантазаар гарсан тэр палаа надад хэрэгтэй байгаа учраас би дэнлүүг заавал хөөргөн нэгдүүлэх гэж байна. Тэгвэл бид нар ингэж ингэж болохгүй гэдэг. За тэгвэл танай олонний цэргүүд дотор хичнээн мянган хятад цэрэгч байгаа юм гэлээ. Хятад цэргүүд байгаа. Тийм учраас тэр их цэрэг дотор тэр хятад цэргүүд нь дэн хөргөжээ гэж та нар бодсон. Нэрэж бас битүүний өрөө тэд нар чинь цагаан сар бас тэд нар чинь цагаан сартай шүү дээ тийм ээ. Тэд нар л хөөргсөн юм байгаа үзгээд. Гэхдээ ер нь бол бас найруулагч бидний хэлсэн саналуудыг бүгднийг хүлээж авч бас найруулагчийн зохиол төр байх тавилтуудыг бид нар бас үүсгэж бас болохгүй. Тийм учраас бид нар хийнийхээ саналуудыг хүлээж аваад тэгээд зарим нэг юм дээр нь бол бид ансаа. Тэгээ бас нэг юм байдаг байхгүй юу? Зүйлүүд тийм шүү дээ. Энэ бол түүхэн сэдвтэй орон сайхны кино. Угаасаа Чингис хааны түүхтэр хүртэл байдаг үстэй. Одоо нөгөө өмнөд Сүн улс эдрийг эзэлж авангуудаа гарын урдтай мундаг хан хэрвэвддэг улсуудыг амьд үлдээгээд тэгэхээр тэр улсуудад яа харахгүй байсан л байгаа. Тэр нэг юм хэлэхэд ийм байхгүй юу? Энд чи дөрвөн улсын хамтарсан тийм ээ. Хөрөнгө оруулалтууд бас тэгж гарч байгаа. Аль улс ямар хуу хэмжээний хөрөнгө оруулсан байна. Тэр бас давуу эрхийг эсгээд байдаг. Төрөө ярддаг тийм тал байдаг байхгүй юу? Болж үжигч би бүр танаас наастах гэж асуу гэж бодоод байна. Манайх ингээл ийм гоё юм хийхэд байна штэ. Манай төр засгаас ийм гоё түүхийн сэдвтэй. Нөгөө нэг олон тэр бүмийн тендерүүд чинь ингээд хүмүүс чавчаад байна штэ. Та нарт ер нэг ганц 200 сая ч юм уу хэдэн төгрөгөөр нь орж ирсэн үү? Тийм байгаа юу? Байхгүй үстэй. Олон. Байгаа мó гэж баяраа. Байгаа хин цаашаа. Ер нь юу үстэй юм байх вэ мэдээж. Яг нь манай энэ уран бүтээлчд ялангуяа энэ түүх энэ мундаг жанжид хаадуудын түүхийг одоо дэлхийн нийтэд сурталчлах энэ одоо том киног одоо манай Монгол саатын бомчин захиралтай хамт олон маш сайхан дэмжиж одоо Монгол талын хөрөнгө оруулсан. Энэ тийм учраас бид нар бомчин захиралтай маш их талархах хэрэгтэй. Нөгөө талаас сая алтан сүхтүүгчийн хэлж байгаагаар тэр бидний 80 гаруй хувийг хүлээж авсан гэдэг нь үнэн. За энэ хүлээж авах гол юм чинь манай продюсер Корнел хийж илээ. Яг бидний үгийг аваад бидний бүх юм чи одоо бараг л одоо хийснээр нь хийгээд тийм байлаа. За мөн манай энэ Монгол улс суугаа Унгарын эчин сайд Абрушанский бор балаа байна. Энэ хүмүүс бол маш их тус болсон шүү. Тэгээ одоо бол Унгарт болохоор зэрэг нээлттэй хийцэн гарч байгаа гол шүүмж нь Унгарын засгийн газрын Унгарын кино хорооны хөрөнгөөр хийчихэд наа чи Монгол кино хийсэн байна таа. Дандаа Монгол кино байна. Гол дүрний хүртэл Монгол. Монгол ор ярьж байна. Энэ юу гэсэн үг вэ? Гэсэн шүүмж их гарч байна гэж байна. Тийм байгаа. Тэгэхээр энэ хүмүүс бол талархах хэрэгтэй. За төр засгаас гэдэг чинь одоо би бол продюсер юу мэдэхгүй. Тэгэхээр одоо продюсер мэдэхгүй хаар цавтай ярьсан. Мэдхгүй. Болтой цавтай ярьсан. Бол жүжигчд бол бүр мэдэхгүй шүү дээ. Байхгүй. За ингэхээр л одоо гомдоод байдаг байхгүй юу? Нөгөө нэг хэдин хинч мэдэхгүй киноны ч биш нөхдүүдтэйгэл 500 сая авсан кино хийсэн ингээл яваад байдаг. Одоо энэ манай соёлын яам амны нөхдүүд одоо энэ нэвтрүүлэг үзэж байгаа бол нэрээ бас ойлгох хэрэгтэй бас. Өөх ёстой үнд нөх хэрэгтэй шүү дээ. Тийм үстэй. Одоо манай ч бас нэг соёлын амтаа болоод бас нэг удаагүй юм те. Тэгээ бодлого боловсролынхаа хувьд бол ингээд бас явж байгаа байх гэж бид нарт кино хийдэг хүмүүсийн хувьд бол бодож байгаа. Тэгээд яваа явандаа одоо найдаж байгаа. Тэгээд дээж магадгүй Монголтой, Европтой өөр хаанах ч үгүй тэд нартай нийлсэн түүхэн кино тун утахгүй бас хийх байлгүй гэж бас бид нар киноны 90 жилийн ойгоороо бас найдаж байгаа шүү. Нүүрс гэж зовж яхад нь дээрээс нь яах юм бэ гэж бодоод байна. Би бол бас нэг зүйлийг нэмээд хэлэхэд манай уран бүтээлчид ялангуяа жүжигчид тэр Холливуудын зэндааны жүжигчтэйгээ тоглоход юугаарч дутхгүй юм билээ шүү. Би ч бардам их.
манай киног үзсэн, тэ хамтар тоглосон энэ жүжигчдийн тоглолтыг хараарай. Холливуудын нэлээд олон. Манайх бол дэлхийд бол зүгээр жижигдэхгүй. За тааны хөдөлгөөний тулгчаа. Ийм гоё юм сонсоод үнэхээр одоо баярлалаа шүү нэ та нараараа нэрээ бахархаж шүү нэрээ. Яг энэ цаг мөчид кино уран бүтээлээрээ түүхийг бүтээлсэн сайхан бүтээлчтэй. За манай Баян Жаргал Монгол тал нутгийн магтан дуусан бас нэг сайхан уран бүтээлийг хүргэхээр хүрэлцэн ирсэн байна. Хамтаа уфтаацгаая. Сайн уу Баян Жаргалаа уран бүтээл өндрөө. Ямар гоё. Аяа тооч мэдээж гараа түрээж байна. Мэдээж уран бүтээл хүргэсэн хүн өөрийнхөө одоо байга зүйлээрээ дайлээ. Тэгээс Монголиа ямар гоё уран бүтээл вэ? Яхаа аргагүй нөгөө нэг юм хайрламаар тал нутгийн хоолой гэж нэг байдаг штэ нэг нут гişгэ гэдэг. Тийм бүр ямар гоё бүтээл вэ? Яста унаг давхлаач нүг. Энэ уран бүтээл мань гараад яг хэр ууж байгаа лээ. Мөн дээрээс нь аялгүй мэдээж нөгөө уран бүтээлийн шүлэг маш чухал байдаг шүү тийм ээ. Ямар гоё шүлэгтэй юм бэ? За энэ руу маань гараад жил гарan болж байна. Тэгээд манай Айцгог шүлгийг хөгжмөн зохиолч Балхаж авахынхаа маань аялгау баар бүтсэн. За Зайран Бямбд орж гэж бөө хүн маань энэ хүний
энэ дууны маань шүлгийн бүтээсэн юм байлээ. 90-ад он зохиогдсон Монгол төмийг магтсан, Монголынхон тал нутгийг магтсан ийм гайхамшигтай уран бүтээлийг энэ сайхан улсууд төрүүлсэн байгаа. Тэгээ би албан ёсных нь эрхтэйгээр одоо бас Монгол төмөндөө дуулж сандрдуулж өргөсөн байгаа. Амар гоё юм бэ. Маш их баярлалаа. Тэгээд дараагийн уран бүтээлд нь амжилт хүсье. Тэгээд дараагийн орцгоноор бас эргээд дуусгая. Баярлалаа. Тий. Гоё. Канон дээр ажиллаж байхад одоо манай монгол жүжигчид одоо крашлж исэн гадаад дотоодын ер нь тиймэрхүү нөхдүүд ер нь байна уу? Ер нь яг хэр одоо шүтэж байна манайх нэг. Сайн баяраг үтсэн гоо сайханчд мейкапчд крашлтаа гэдэг мэрэгжлийн хүрээнд продюсерууд найруулагчид өшөө тэнцэн өшөө уран бүтээлч дажиж байгаа шүү дээ. Гэрэлтүүд хийх юм байна, дууных юм байна. Би ингээд энэ чинь зураг мураг авч явах чинь тэрүүгээр нь яваад ингээд хараад одоо үнэн крашлаад байгаа юм уу? Эсвэл одоо комплимент үзүүлээд байгаа юм уу? Тэгээд бодоод байсан чинь нэгдүгээр хэрвээ хошгоруулж байгаа бол наан хошгоруулж байгаа дүүбэл их авнаа да. За дүүбэл авсан уу? Тоотоо хитгэн дүүбэл авсан бол авсан байгаа. Миний нүдэн дээр дүүбэл аваагүй. За яг хуу план өөрчилж нэг авна. Дахиж бараг байхгүй шүү. Энэгээр юу хийх гээд байгаа гэхээр зэрэг манай Питер найруулагч бол ёстой 100% таалагдсан. Дараа нь манай монгол жүжигчид яваад Унгарын каскадиоруудын хэсгийг авах чи нөгөө нэг дуугүй Питер найруулагч шал өөрхөн болцсон. Ууртаа хүмсгэн юм болцсон. Загнаад яг сансан юм авч чадахгүй. Тэгээд юу гэж хийсэн хэрэг тийм амар байсан биз дээ. Юу гэж хийсэн хэрэг та нар тэр монголчууд шиг байгаа ч гэх. Манай цогоор бол нэлээ шуурсан баха тий. Цогооч одоо жинхэнэ тийм. Би ч нэг тийм биш л дээ. Нэгэн удаагийн зураг авалт энэ Баярутаас бол зөндөө хойшлогдсон шүү. Тэр нүүр хувиргагч энэ хувцсны гээд нэг октооч ерөөсөө. Нөгөө эмэгтэй дээр ачаар миг зүгөө зураг авахаар ингэ зогсдоо. Зүгээр авч юмшин санаад амжруулж явах хэрэгтэй биш үү? Тийм. 5 секунд дотор зөөчтэй. Баярбат молдоо энэ тэр микийг за нэг 5 минут орчим зүүндээ. Манай яваад идэв. Манай киноныхон дотор байж таа нөгөө Барса шагаа хоёрын нэг оныгоо байна гэсэн штэ. Хэн илүү краш болсон гэлээ. Гадагшаа явах хэрэг нь. Японд болсон үйл явдал гэж байгаа байна. Манай хоёр Японд хамт явжсэн чинь Барса нүдний шилэн малгай өмсчээдсэн гинэ. Тэгсэн чинь шагаад гисэн. Чи одоо юм даа шилэн үзвэл масктай байсан ч гэлээ те. Нөгөө нэг л 90 басаа яваад байсан гэсэн. Тэгсэн чи одоо юм даа ингээд маск сас гэсэн үчээд ингээд байгаа шүү. Болдгоо маа гэдгсэн гинэ. Чаваа гэсэн Япон хэн танд юм бэ гэдэг. Хэлсэн гинэ. Тэгээ нилээ явж байгаа нөгөө тийм үгээр ирээдсэн чинь. За шагаа тэгвэл харж байгаараа гэдэг. Шилээ аваад тэр чи яг нөгөө Vivant киноны эхний сизон гараад дууссан байсан үе байхгүй. Тэгээ нөгөөх нь шилээ аваад малгайгаа авсан чинь Японч үзсэн шавцсан гэсэн. Тэгээд шагаа нэг ялгчих гинэ. Тэгээд тэр хоёр Японд байж байгаа. Тэгээд үргэлжлээд Солонгос руу явахгүй. Тэгээд Солонгост явж байгаа гэсэн гинэ. За одоо Солонгост ирсэн чи одоо Солонгост бол шагаа ялсан. Солонгост байгаа монголчууд бол одоо жинхэнэ намайг л яваа. Чамааг бол одоо тоохгүй. Чи одоо намайг ямар алдартай хармаар гэдэг байжсэн гинэ. Тэгсэн чинь яалтчгүй хажуугаар нь Япончуудын жуулчны автобус яваад ахаад Япончууд Барсаар гэдэг. Тэгээд шагаа хоёр ядагдсан. Японд ядагдаад Солонгост ядагдсан. Тэгээ одоо манай Барса маань бас одоо энэ нэвтрүүлэг төрж амжаагүй те өнөөдөр яг энэ киноныхаа зураг авалтаа нөгөө Vivant гэдэг киноныхаа 2 дугаар сизний зураг авалтаар Азербайджан гэдэг улсад одоо зураг авалтаараа явж байгаа. Манай Цэбо Монгол бөөгийн дүгд тоглосон. Цэбо энэ итгэх зураг авалт тавьж. Тий. Бүжигчний кино. Бүжиглж байгаа гэсэн. За манай болдоо манай одоо хэр олон фэнүүдтэй болсон бэ? Баахан хүүгнүүд ер нь ажлын хийлгээгүй юм шиг байна тий. Одоо хавдуулахгүй, хавдаж чадахгүй. Хаагаад шүү дээ. Батхаанд одоо шинэ дуртай очих юм биш. Аюу нөгөө уур амьсгал гэдэг чинь ерөөсө хаан бол хаан төхөөрөө байсан. Манай бодыг тэр үед бүр ингээд тэнд яг жүжигчний яг нөгөө мэрэгжлийн кайпыг бол эдэлсэн. Киног бол өстой тэгжил хийдэг юм байлээ. Бүх юм цаг нартай, бүх юм хариуцлагатай тэгээд жаргалтай хийж байгаа байхгүй. Бид нар чи 10 минутын зайтай ирэл нэг хүнийг нэг машин суулгаад аваад яв. Очоод бүх төлөвлөгөө нь гарцсан. Тэдээс хоолндоо, тэдээс зургандаа, тэдээс нүүр будагнда. Тэгээд зургийг аавна. Тий, бид нар өөрсдөө ингээд жүжигчний ийм нэг автобустай. Бүх юм нь автобусаар шийдэгдсэн. Хөдөө газар зураг авах чинь тог гээл нэг том машин.
нүүр будгийн юу гээл ахаад нэг том юм автобус байх жишээ нь ш гэдэг юм уу. Тэгээд нөгөө хүндлэл гоёштой жаргаж ажилласан. Тэгжээч та нарын нөгөө хамаг авиас бүх юм гардж штэ тий. Тэгэхээр чи нөгөө бас бидний хариуцлага илүү нэмэгдээд явж байгаа байхгүй юу? Уурчсан үнтэй таарсан. Гүү, таарсан. Тэгээ уурлан гэдэг асуудал байна. Тэгээ найруулагч нь хөтөл. Тэгээ уурлан тийм биелээ вараагүй. Найруулагч гэхдээ айгүй. Тэр өнгөрчүүдтэй уурсан шүү. Үг авдаг гэх юм тиймэрхүү найруулагч байсан. Тэгээд яг даваа тал нь бид нар нөгөө өөрсдөө Монгол дүрд тоглож байгаа болохоор бас найруулагч бас тэгж хүлээж авсан болов гэж бид нараас бодсон тий. Тэгээд дээрэс нь яг Монгол дүрдээ Монгол хүн тоглож байгаа учраас яг ийм л характер гарах бах, уурлал энэ хүмүүс ингэх бах, яг үг текст яг ингэж л хэлэх бах. Ер нь бол хаад ноёд хан хөвгүүд ер нь иймэрхүү л байх бах гэд бид нарт бас тэр хэрэгчлөөг нь ажиллах хэрэгчлөөг угаасаа их даваа болгосон. Ягаад тэгэхээр анхны уншлаган дээр л найруулагч маань за та нар бол мэрэгжлийн жүжигчид нэгдүгээр. Хоёрдугаар би та нараас тэр мэрэгжил хат дээр ч юм ярихгүй. Хоёрдугаар та нар Монгол хүмүүс Монгол дүрдээ тоглож байгаа учраас би ер нь бол засах хэвээр юм аа зогсоож хэлнэ үхээс яг учир зүггүй би та нарыг инг тэг гэж байхгүй шүү. Тэгэхээр та нар ер нь энэ Монгол дүр дээр тэгээ баригдмал байхгүй. Та нар өөрөө өөрсдөө яваарай гэж найруулагч маань ч гэсэн бид нарт бас тийм чөлөөтэй ажиллах болцоог олгосон. Тэгэл ер нь өөрсдөө анхны зураг авалт Эний зургаар эхэлсэн байхгүй юу. Тэгээ Canon-ы баг төгсгөл хэсгийн зургаар эхэлж байгаа энэ чинь. Тэгээ Холливуудын нэг мундаг жүжигчинтэй, Унгарын бас нэг мундаг жүжигчинтэй. Тэгээд эхний ээлжинд чинь би орчуулагчтайгаа очсон байсан. Хэсэг хугацааны дараа баярах та ирсэн шүү дээ. Тэгээ зурганд орох гол ингэсэн чинь нэг сонирн болоо сандраа хааж байгаа юм шиг. Нэг сонирн болоо. Би сулраа хааж байгаа юм шиг үрлэг сонирн байна. Шинэ оюутан юм шиг. Тэгээл ганцаараа тий. Тэр айрын сад тэр мангас чин чангацангаар тэр чи тэгэл юм орлоо. Тэгээ ажгаал яг зураг авалтаас нэг хэдхэн юм гинт дургу өрөөл явцсан. Шарга зөөл явцсан. Хомогшоол. Тий, авш юу алдснаа ална. Бид нар ч чадсан шүү дээ. Тий, ална гэл. Тэгэл тэр зураг авалт эхлээл тэгэл өнгөрсөн. Тэгээ дараа нэг урт амьсгаа авч явж. Тэгсний дараа тэнцэн за жижиг зураг авалтан дээр нэг 100 хүн, ийм том зураг авалтан дээр нэг 200-аад хүмүүс ингэ зэрэг ажиллаж байгаа шүү дээ. Тэгсэн яг нийт хамт олонных нь уур амьсгал шал ондоо болоод эхэлж байгаа. Монгол жүжигч чи ийм жүжигч юм байт юм те. Чадвар байтан байна гэдэг нэг юм хэлж байна шүү дээ. Би шууд удирдаа тоглоно гэж өмчөг өгөхгүй алнаа л гэж бодсон. Та чи хаан шүү дээ. Тий, тэгэл таваргаал орсон. Тэгээд тэр зурагч их дажгүй болсон. Найруулагч бас их тэрнээс ахуулаад үнэлж ихсэн юм шиг байгаа. Ер нь миний яриаг авдаг болсон. Өөрчлөлөө энэ сценийг эхлэхэд би нэг ийм галны яс барьж байгаад хэлмээр байна гэсэн. Галны яс аваад ирээ. Тий. Мэдээ хийж байгаа. Тэгээд галны яс авж байгаа л тэр зургийг хийжсэн. Жишээ нь ч байд юм уу. Тийм жүжигчдийн үнэлгээ ярих юм бол одоо яг тэр болдын ихний зурчныг цайзан дотор хүүл явдлаа. Тэр сүм дотор тэр одоо ингээд тэр жижиг хэрэгэл бол агуу тэр хиймэл одоо юу муу хийдсэн гал малтай амар. Тэгээ тэнд чинь тэр айрын сад тэр чинь их муухай хааштай. Хүн амттай харьцахгүй. Тэр Унгарын Белахан бангийн дүр тоглож байгаа хүнийг чинь ийм жүжигчин байдаг. Шууд нүдэн дээр нь хэлж байгаа шүү дээ. Чи юм бэ? Би ч юм. Зураг аваад оператор оператор зураг аваад ирэнгүүт энэ юу юм? Зайл. Албаар тэгж нөгөө хүний дотор юуг нь гаргаж ирж байгаа. Үгүй тэр чинь бас баазар яваад байгаа байхгүй юу? Тэгээд энэ текстийг хэлнэ, энийг хэлэхгүй. Над энэ текст л ирсэн. Би энийг хэлнэ гээл. Жирийн үедээ тийм харцаа та. Тэгэнгүүтээ болтын хоёр тоглолцоо. Тоглосны дараа асууж байгаа байхгүй юу? Манай энэ ямар шүү гэсэн чинь. Энэ ёстой хамтарч ажиллахад маш амар тийм партнер байдیں۔ Тэрний нэг нь байна. Тэгээ энэ чи үнссэн шин нөгөө муухай ааштай юм чинь. За болтогийн хэлээр толгоч чаа. За тэгээ болтогийн тест чадны хүлээж байна. Баард байгаа шиг. За хаантайгаа нэг толгоч чаа гэдэг чи тийм. Гэхдээ өнөөдөр манай уртцааны гудаж нэвтрүүлэгч нь сайхан вайна уун, пивэ уун, сайхан буу хална, сайхан нэвтрүүлэгч штэ. Би нэг зүйлийг бас бодоод байгаа. Унгарчууд чинь Дунай мөрнөө тэнэг Дунай мөрөн гэдэг. Яг Батхааныг давталж ирэх үед нь хөлдөөд ороод ирсэн. Тэр өвөлд ер нь зураг авсан уу? Одоо бид тэр чинь 11 сард яг яг өвөл авсан. Тэр одоо 11 сар. Тэр зураг авалтыг яаж авсан бол?
Тэр чи юу Дунаа мөрнийг гаталж байгаа зураг авалтаад Батхааны гаталж байгаа тэр үйл явдлыг аваагүй л дээ. Ер нь Дунаа мөрөн чи өөрөө тэр хүлдэн гэж баг байхгүй. Тэгээд 1241 оны өвөл нь хүлдээ хийсэн байл. Тэгээд яваад орчихгүй. Урагч гал гэдэг юм. Тэр байтугай бидний тэр Сэлбашвард очих чинь цас ордгоо гэж байна шүү дээ. 10 жил цас ороогүй газар эдгэрэг олцсон чинь нэвсэтэл цас ороод. Тэгээд тэр нь бас телевизээр гарч л байсан. Монголчууд ирээд ингээд цас орлоо. Тий хэдэн зуун жилээр гараад ирлээ. Тэр Бялагааны дүр тоглосон залуу их мундаг гоё залуу. Харахад айгүй гоё өндөр гоё залуу. Бас одоо нөгөө залуу бод тэр чин болдыг тэгсэн шүү дээ. Би айжсэн. Одоо яах бол гэдэг ийм одоо аимшигын Холливуудын од ирсэн. Тэгээ одоо Монголоос юм уу. Тэгээ одоо би энэ Батхан боо. Яаж харьцнаа гэж бодоо явжсэн чинь өөрөө намайг дагуулсан. Кинг танаа болчих. Тэгэл тэн дотор ороод явцсан. Өөрөө намайг дагуулад явцсан гэж байгаа байхгүй юу? Өөрөө магтчихсан шээ тийм ээ. Тэгээд ингээ орой болохоор зураг аваад оройн продюсер бүгд найруулж цуглаад нөгөө өмнө өдөр авсан материалаа аавна. Энийг өдөр зураг авангууд чинь яа. Баярбат. Яг хажуунаас ингээ маргааш нь дахиад зурах. Барса. Манай Барса Баяраа хоёр маань юу? Тэгээд Барса Баяраа манай төрөө байна. Баттүр байна. Эдгээр чинь тэр нэг жоохон тиймэрхүү яачлаа гэсэн би сонсоогүй. Ерөөсөө л ингээд хуруугаа гоцоод тэр ёстой мундаг байлаа. За өнөөдрийн тоглолтод хин мундаг байх вэ? Баттар. Баярбат. Бат бол. Цэбод болохоор тэр англи продюсер их дуртай. Цэбогийн тал гэхүү тэр ч одоо тийм. Цэбогийн краш. Тийм. Цэбогийн асуудлаар энэ шаманы асуудлаар наттал яриараа гэдэг хүн ч шүү дээ. Тэр чинь бүр өмчөөд авцсан. Өөрөөсөө өмчтэй байсан юм шүү. Тэгээ би чи хажуунаас нь харж байгаа юм чи бахархаад байгаа байхгүй юу? Үнэн гээл үү те. Надад нэг төржсэн нэг мэдрэмж нь тэр их гоё байсан л да. Нэрэл гадаад хүмүүс яг бид нар нэг хизээч хүлээдээ зураг авалтаар ингээд явааг эхлэегүй ч тэгээд эхэлсэн ганц нэг ингээд зурганд явж байгаа нэг бөөнөрөө нэг баатарын хувьтай нэг машинаас буугаад нэг ингээд ангалцаад тэндээс бид нар чи ингэдэг байхгүй машинаас эхлээд ингээд ирээд машинаа дээр зогсоо бид нар эхэлж буугаад бөөнөр ингээд буугаад тэгээд хамгийн түрүүлээ тэндээс зэр зэвсгнүүд аваад хуйгалдаг байхгүй. Тэгээд ингээд зургийн талбай дээр байгаа шүү. Тэгээд нөгөө хамгийн маа зөөжээ тэгэл ангаалж маагаад бөөнөр тэгэхэд тэр нэг анх ингэж харж ийсэн тэр Европод тэнд ч ажиллаж байгаа 300-400 хүн багс байгаа шүү. Тэрний нэг завсраар ингээд явах тэр мэдрэмж амар гоё байсан. Сарсгаал бүх хүмүүс ингээд яалчгаар хүмүүс чинь ингээд хараад нэгсэн. Цаанаал нэг тийм айцсан гээл яг мэдэгдэж байгаа юм шиг. Уур амьсгах юм. Уур амьсгал нэг сонин ингээл хараал хэвдэрч байгаа. Тэр мэдрэмж бол нар шингэх гадар очсон байж байгаа шүү. Газрын мохор төвцөг гэдэг шиг л. Тэр мэдрэмж бол юу гэж бодогдсон бэ гэхээр яг нь яалтчгүй Монгол хүн болж төрснөх тэгээд дээрэс нь түүхэн кино тоглож байгаа. Тэгээд хоёуг дуулга өмсөд явах тэр мэдрэмж бол бусд хүмүүст тийм айдсыг ер нь аль эртнээсээ л төрүүлдэг байсан юм байна. Төрүүлдэг юм байна. Тэгээд хичнээн олон цэргээрээ байх юм бол бүр аимшигтайгаар төрүүлэх юм байна. Тэгээд тэр мэдрэмж төрүүлснээрээ тэр гадаад хүмүүс биднийг харахтаа зэрлэгүүд нэг аимшигын аймар гэдэг тэр мэдрэмжнийхээ тухай ярьдаг юм байна да гэдэг би зүгээр тэр үед цугсхан бодож. Та хэдийн бас нэг юм хоолойны өнгө нэг тийм зандрангуу чи насаараа одоо баг хаан байлаа гэдэг шиг баг тэр хоолойны өнгөнөөс байсан болов уу гэж би бодоод байна. Энэ дээр юу гэж бод. Манай хилэндээ юм шүү. Бид нарыг юу гэдэг. Та нар хоорондоо ингээд яригдахаар хилийн мэдэхгүй ч гэсэн ингэж ярьдаг гэсэн. Хоёр хүн хоорондоо хэрэлдээд яг тэр сонсогддог гэсэн. Яг хоорондоо энэ хүн яриад байгаа мөртлөө. Бүгд голоор нь гэдэг. Тэгэхээр бас нэг манай хилийн хүн гэдэг чинь баг зүгээр цэрэг хүмүүс юм биш үү? Би баг тэгж ойлгосон шүү дээ. Энд чинь 36 хүн те. Очингуудаа шууд багийн систем шийдчихэж байгаа шүү дээ. Хинч тэг гэж хэлээгүй. Айгуу сонин. Яг цэрэг хүмүүс шиг. Тэгээ энийг чи ийм бай.
Өөр нэг төхөрлөхийн тий цуснд байдаг юм шиг байгаа. Тийм айгүй багийн тийм нэг тий очоод гаднаа янгууд хувьдаа тийм нэг би чи Монгол хүн шүү би чи юу гэдэг тийм тийм юмд орчт юм байна. Тэгээд та нар айгүй ийм бай шүү гэж хэлээгүй багт бүгдээрээ нэг юм зохион байгуулалттай тий яг зэрэг шиг байгаа байхгүй юу? Тухайн үед бид тэр юуны натурд байж хат нэг сэтгүүлч ирсэн. Тэгээд тэр дороо статья тавиад энэ юугаа биччихэд асууж ирсэн. Тэгэхэд 1241 оны тэр хар дарсан үйл. Одоо тэр Эстергом хотыг эзлээд тийм ээ тэр 41 он 42 онд нь 41 онд тэр Шаяа голын тулдаан гэж аимшиг юм болоод 42 онд тэр Эстергомын эзлээд Бела хаан зүхтаад хаа ч юм уу алга болцсон. Энэ амар хар дарсан өдрүүд эргээд нөгөө монголчууд ирсэн юм шиг сэтгэл төрж байна. Зургийн талбай дээр ирээд тийм сэтгэлдээ битсэн байгаа сэтгүүлч. Тэгээ Өгдөө хаан тэнгэр талаагүй бол ер нь дэлхийн түүхийг өөр болох байсан баг шүү тий. Цаашаа явцсан байгаа шүү. Тэгэхээр цаашаага тал нь буцаагүй цаашаа л тийм явцсан байна. Тухайн үед ингээ Монгол цэрэг гэдэг чинь тэнд ч дийлдэггүй том айран байсан байхгүй. Тэгтэл Унгарын Эстрогон хотын тэндээс гівгэд бутцсан. Энэгээр Төв Европ болон Баруун Европыг Унгарчууд барыг Монголын морины одоо туурайнд өргөтгөхөөс нь бол хамгаалсан гэж өөрсдөө бас тэр кинонд гаргаж байгаа. Энэ нь бас унгарчуудын одоо юу гэдэг Европын өмнө нийт Европын өмнө байгуулсан том гавьяа нөхгүй юу? Түүхэн бараг. Тэгээ энэ гэсэн энэ кинонд бас гарч байгаа. Мэдээж Өгөөдөө хаан нас ураагүй байсан бол хэрвээ гэж яриул тийм ээ. Тэгсэн бол Монгол цэрэг гинт одоо Эстрогон хотын хажуугаас гинт буцахгүй байсан. Яаж буцахгүй? Цааталт нь бол Төв Европ, Баруун Европ бэлэн байсан гэсэн. Европын нэгдсэн армийг л ерөнхийдөө Мохо голын тулаан дээр тий? Баг НАТО Мохо голын тулаан дээр мөхөчж байгаа байхгүй. Та нарынхаа киног бодсон чинь нөгөө нэг гладиатор нэг эхлээл нэг амар хөгжим яваал Ромын импери, Германы варваруудтай байлдал. Надад бол ер нь тийм л юм нүдэнд харагдаад байна. Ер нь зүгээр жоохон зэрлэгүүд болох гэдэг юм. Тэгээд тархинд нэг суулгацсан байна шүү дээ. Би болохоор зүгээр зэрлэгүүд биш ээ. Энд чинь жинхэнэ роял одоо жинхэнэ одоо элит язгууртан хан хүүд яа энэ дээ. Тэд нар чинь бол одоо ингээд тийм муухай зэрлэг юм уу тархинд нь байхгүй хүмүүс надад чинь. Тэ? Ийм хүмүүс гэж ингэж хэлэн байнга одоо миний ганц мохоо өгүүлдэг юм бол тэр. Хажуугаар нь би Батханы аян Европт Мажарт аяндаа гэсэн баримт кино. Би ч өөр баримт киноны найруулж. Яг Батханы тэр Европоор явсан Батханы цэргүүд явсан газруудаар нь яваад зургийг аваад тайлбар нэгээд нутгийн түүхчдтэй нуузаад ярьцгаагаад нэг юм хийцэн байгаа юм. Арай бэлэн болоогүй. Уул нь энэ Батхан киногоо 3 цагны киногоо гарахын өмнө тэрийг хийчихье гэж бодсон. Яг чиглэлээ тэрийг ингээд жоон судлаад судалгаа хийгээд зургийг аваад явцсан болохоор ойрхон байгаа. Ерөнхий ямар учраас энэ дан явсан юм цаашид хоошд яасан энэ тэрийг бол алтан цог түүх ер нь түүхч угаасаа бүгдийн тэдэж яг мэрэгжлийн одоо академик түвшинд мэдж байгаа учраас тэрийг бол одоо маш том төшөг тодгоо. Одоо ч бас нэг юм тэгшээ болоод байгаа юм. Энд чинь Ахмад хүмүүдийн аян дан чинь хэдэн он зарладаг үлээ хаана. Тийм. Тэний зөрчилтөө ер нь кинонд гарсан уу? Гарч байгаа. Тийм. Яг энэ ер нь түүхэн энэ чинь түүхэн сэдвтэй кино шүү дээ. Уран сайхны кино. Тэгээ тэн дээр за мэдээж тэгшээ болж байгаа нь Ахмад хүмүүдийн аян даныг одоо юу гэдэг баруун зүг рүү явуулах, Европ руу Монгол цэрэг хөдлөх түүхэн шийдвэрийг гаргасан 77 оны хуралдаан гэдэг 1235 онд болсон. Гараар нэ ойролцоо 77 он гэдэг газар. Их хуралдаан. Тэн дээр Ахмад хүмүүдийг баруун зүг рүү аян данд явуулах тухай Цагаатай хааны зөвлөгөөгөр тийм үү? Өгөөдөө гаргасан байхгүй. Энэ одоо түүхэн эргэцэн шийдвэр гарсных нь бол 790 жилийн тохиолж байгаа. Тийм. Сая бас түүх цаатны зөвлөлийн ийм эрдэмшигний хурлыг ус хийсэн. Хэдхэн он юм. Тэгээ яг энэ кинон дээр чин зарим нэг түүхэн дөрүүд бол тэр Эстрогомын хажууд явж байгаа. Одоо гүйг байд юм уу, бүрий байд юм уу. Эдгээр бол яг түүхэндээ бол наан Оросын тал нутагт Монгол цэрэг 2-3 жилийн өмнө баггүй 40-од оны үед Оросын тал нутагт болсон нэгэн хуралдаан үеэр Батхантай муудалцаад Өгөөдөө хааны зарилгаар гүйг мөн хэднэрийг буцааж татсан. Одоо их юм Эстрогомын хажууд байгаагүй гэсэн. Нөгөө Ямаан сахалт. Ямаан сахалт гэдэг яг энэ дээр гарч ирж байгаа байхгүй юу? Батхан гүйг болоод бүрийн нар
хэрхэн батхаантай муудалсан тухай өгөөдөө ханд мэдүүлэхтэй. Тэ ямаан сахалт энэ сахалтай эмгэд бидэнтэй тэмцэх боллоо гэж энэ гуйг надад хэлсэн гэж гомдол мэдүүлж байгаа. Тэгээд бол гуйг эднэ бутцсан байхгүй. Гэхдээ энэ кинон дээр яг тэр Строгомын хажууд бол гуйг байгаа, бүрий байгаа. За мөн хаш гэдэг нэг жанжин байх жишээтэй. Тэгээд батхаантай цог тэнд зөрчилдөд хоорондоо тэмцэлдэж байгаа шүү дээ. Энэ бол яг түүхэндээ бол энэ зүйл болоогүй. Бүрий гуйг эднэ бол буцаагаад Монгол нутагтаа ирсэн. Түүхэн сурвалжууд бол 1241 он гэхэд гуйг мөнх нар Монгол нутагт өргөөндөө ирсэн байгаад тодорхой тэмдэглэдэг хараа. Гэхдээ энэ бол юм шиг нэ. Энэ бол нэгэн түүхэн сэдвтэй уран сайхны кино. Дүрийн зөрчлүүд, хан хүүдийн зөрчлийг тэн дээр авчиж байгаа байхгүй. Энэ бол найрлагчийн болоод зохиогч нарын шийдэл. Яг ахмад хүүдийн аян дайнд болохоор нэг хан хүүдийн хоорондын зөрчил одоо гуйг батын хоорондын зөрчил, гуйгийн талд нь одоо бүрий орчиж байгаа юм. Тэгэхээр энэ зөрчил чинь нөгөө сая манай Алтан цог түүхч хэллээ шүү дээ. 2-3 жилийн өмнө болсон үйл явдлыг энэ зөрчлийг тодотдохын тулд Строгомын дэргэд аваад ирчихэж байгаа. Тэгээд уран сайхны кино Унгарт хийсэн зураг агуултын кино бас амжилттай болж байгаа бас нэг гол шалтгаан гэвэл Унгар Монгол хоорондын соёл бол бас маш их одоо ойр дотно. Тэгээд дээрээс нь одоо монголчуудын багадаа ингээд уцаар тоглодог тоглоом, шагаа тоглодог тоглоомууд тэр тусмаа одоо монгол хэлний яг язгуурын 500 орчим үг байна шүү дээ. Одоо 2000 байна уу? Овооны соёл байгаа, налын соёл байгаа. Тийм. Хүний үеэс улбаа. Сэргэлдэх соёл байна, үгнүүд байна, бөө байна. Тэгээ нөгөө нэг хүүхдийн дайх авдаг мавдаг ер нь маш олон соёлууд. Яг Унгар Монгол хоёр ижлэн үгээр өгүүлбэр зохиоцсон шүү дээ. Унгар нь ч олгон, Монгол нь ч олгон. Борын чи одоо борноо гэдэг шүү дээ. Борноо ч гэдэг юм уу. Алми чин олмаа гэл их холог байна да. Тэгээд энэ дунд одоо нэг юм одоо илчхэн суугаад байгаа байхгүй маа цогтгох тий. Тэгээд сайн нэг энд нэг юм юу харагдаж байсан шүү дээ. Гэргээ. Тэ та нэг гоё тухайн уран бүтээлийнхаа нэг хэсэгхээ нэг одоо гэргээ авчирж байгаа юм уу зарлиг авчирж байгаа нэг хэсгээс гоё үзэгчдэд маань нэг гоё малгай залгаагаа нэг өмсөж байгаа сүр хүчээ үзүүлж байгаа нэг найруулс юу гэж хэллээ яг тэгээд тий тэрийг нэг хэлээд үзүүлж болох уу да. Яг үнийг хэлэхэд элчийн дөрөөр би нэг орон нутгийн багтаа очиж байгаад энэ элчийн дөр бас яг жүжигчнээ уран бүтээлч олоогүй байсан тийм дөр хэсэг юм шиг байна. Тэгээд энэ олон сайхан уран бүтээлчид гадна дотны мундаг уран бүтээлчдийн дунд миний бие орж яваад энэ өгөөдөө хааны элчийн дүрийг бүтээн гэдэг их том хөв заяа байсан. Биендээ бахархаж явдаг. За хилээрээ ээдэрч муудраад бидний дэргэчийн сүрдэж ил байсан. Тэгтээ одоо яг хөвдөө ингээд хэд 3 дөвдөө орж татж жагаад энэ дөрөвдөө баяртай байдаг. За энэ хэсэг бол яг энэ тал нутгийн хан хүүгүүдийн тулаан буцхуулсан гол шалтгааны сэжүүр гэдэг утгаараа түүхэн тэмдэглээтэй байдаг. Энэ кинон дээр ч гэсэн тодомор үзүүлсэн. Миний өөрийн хард үзгээс бол энэ сэжүүр дээр одоо Унгарын ард түмэн дөрөөлөд бид нэр энэ тал нутгийн зэрлэгүүдийг Европыг бүтэн эзлэхээс хамгаалсан юм а гэд өөрсдийнхөө нэг талаараа зүтгэсэн тийм зохиол болж энэ кино бас их зөв эергээр гаргаад өгсөн тийм утгаагуулгын илэрхийлсэн юм байна гэж би хөвдөө ойлгож ирсэн. За тэгээд тэр хэсгээ. Энэ өөрөөр хэлбэл энэ ичээрээд энэ ичирж энэ мэдээг өгөөд Европ аврагдчих. Айгуу чухал юм байгаа байхгүй юу ер нь. За тэр хэсгийг харъя. Яа. Action. Дорны зүгт наран жаргаж их хаан тэнгэр дэвшлээ. Гэсэн байт юм аа. Хатан гэрээгээ бариад ороод хөөч. Бүгд миний яриа бол чухал биш, гэргээ хамгийн чухал байсан. Үг тийм дэлгэрэнгүй нурсан гоншхонсон биш, товчхон байгаад хинч ойлгохоор ийм хөхтэй байх ёстой юм болов уу гэж би дотроо ойлгосон. Хэрвээ би нэг асуудал болоод явхад энийг хэлэхэд гадны хүн бол ойлгож уншихгүй ч байх жишээ тийм үү. Ийм дал дутгын илэрхийлсэн үг өгүүлбэртэй хааны илч иржээ гэж би дотроо ойлгож байсан. Одоо манай цагтгүй чи энэ сур нөгөө илч буухайч олон зуун километр морин дээр давхна. Энэ ингээд бие чангалаад боодсон сур мөрөж бүгдийг өөрөө бэлдэж. Тухайд зураг авалтын үед бас зураггүй өдрүүд байна л да. Энэ бас зохиолоо уншаад бас судалгаан дээрээ өөрийнхөө чадж ядах юм жоохон сэтгэлээ шингээ гэж бодоод илч хүн бол олон хоног морин дээр тавхад биеийг чавхартал сураар ороосон байх хэрэгтэй.
магадгүй тухай дуулган дотоороо уйдаг байсан бол энэ санааг илэрхийлэхийн тулд хуйган дээр энийг ороочихвол бас нэг харагдах өнцгөөс илч байх хэрэгтэй юм болов. Малисан тарган цатгатай амтан хаадаг ороод ирэх энэ бол хол замыг энэ зовлох ихтэй хүн туулах болов бас бодогдох байх. Энэ ч удаараа кино зураг авахтын баг каскадер дотор хамгийн жижиг нь биш үү. Тэгээд намайг одоо сонгоцсон юм болоо эндээ би их бэлгшээдэг. Жижиг нь би ч их ашигтай байгаа зүгээс. Одоо жишээд одоо манай дааган тунган даван даруун гэдэг чинь одоо элч хүний гол биеийн пропорц юм бол гэж боддоо штэ. Одоо манай ингээд алтан гэрээгээ аваад ороод ирэхээр алтан гэрээгээ авч орж ирэхээр яад байсан. Алтан гэрээгээ гэдэг нь ямар утга учиртай юм. Бүгдийг манай алтан сүгчин сайхан хилээд өгч байгаа. Тэгээ алтан гэрээгээ гаргуул Чингис хааны алтан гэрээгээ гаргуул тэр байтугай бат хүртэл сүгдэж мөргөн. Бүхийд гэж явсан тиймэрхүү илч хааны илч байна да. Чи мод ер нь бол түүхэндээ бүгд мэдэх бах те. Хаан ирсэн гэсэн л үг шүү дээ. Тэгэхээр бат хаан хүртэл энэ шиг сүгдэж авч байгаа шүү дээ. Тэгээд ингээ магнатаа хүргээ буцааж өгч байгаа. Та одоо хааны тэгээд ингээ цээжиндээ л авч байгаа. Яг энэ шиг одоо ингээл илч орж ирэхээр яах вэ гэж асуудал тулгарч байгаа байхгүй. Тэрэн шиг цагаан сарын оройны зоог яах вэ? Тэгэл яг тухайн үед нь тэгээд Монгол талын продюсер манус ярьж байгаа л шийдэжсэн, шийдэл гаргаж ирсэн зүйлүүд бол бас нэлээд байгаа тийм ээ. Би тэрийг орсон чинь өсө хүүгийн ийдсэн байсан. Тэр лүү орлоо. Доороо хүннүүгийн хааны том язгуурын том тамга тэрэн дээр ингэ шигж яваад зүүн тийшээ эргээд мань хаан сууж байна. Синти зүүн синтийн тавьсан. Болдоныг бурхан тавьсан. Тэгээ бурхан тавьсан. Юунд нь. За болоо гэдэг шиг ийм байх. Тэр чинь ингээд ороод өөрчилж байгаа байхгүй. Нөгөөдөө чи харин ястаа өөрчилж өгсөн дөө. Харин тэгэхэд бидний том ширээ мэрэг өөрчлөө бүгдийг газ солиод та нарын суух ширээ. За Батхааны энийг тойроо суудсан баг. Синтиг гэхэд хоёр багны дунд яг тоомны доор тавьсан. Ийм байдгүй гэсэн чинь. Наа чи харагдах гоё юм. Тэр харагдах маргатан байсан. Балаа юм болно. Ятч цаашаа нэг 2 м болгодог тийм ээ. Эцсийн далаад цэхэ гэж. Санжлыг хөндөхгүй гэдэг юм уу? Тэр зүйлийг гоё баримталж бас бидний юмнуудыг хүлээж авсан тий. Бас ингэсэн 3 сая монголчууд зориулаагүй дэлхийн нийт зориулсан кино штэ. Гэл хийх юм байлээ тий. Тэгэхээр үгүй одоо Петрэ чамаг ингээ авчгаар чи энэ яасан мэдлэхгүй найруулагч гэж хэлсэн штэ. Тийм зүгээр маазраа тийм ч яриа бас гарч байгаа. Үнэхээр одоо та нарынхаа яриаг сонссон сайхан байна. Ялангуяа одоо Монгол киноны 90 жилээ болж байгаа одоо энэ сайхан мөчид та нарын уран бүтээл бол бас энэ ойд болж байгаа бас нэг том одоо шигтгэ их том баяр болж байгаа учраас та нарынхаа энэ уран бүтээлд одоо уран бүтээлийн өдрөө тэгээд дахиад юм аа тулгыг. Тэгээ одоо дахиад тулгуудаа хийж байгаа. Тэгээд нөгөө гэрээ эцэгтэй хүн чинь нөгөө гэртээ ирсэн хүмүүсээ дайлан гэдэг шиг нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчдын сайхан бүтээгдэхүүнийг хэрэглээд за та бүхэндээ бас нэг сайхан уран бүтээлчийг урьсан байгаа. За хэлийн цэргийн дуу үжгийн чуулгын гоцлол хөгжимчин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан мөнх эрдэн хүрэлцэн ирсэн байгаа Лимбиний нэгэн сайхан аялгыг үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Зочдод маань хамтаа угтаалцгаая. Бусааны гудамж нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар 100 дамжсан Сан Мигэл. Гэр бүлийн хамгийн амттай яриаг өрнүүлэх зүйл бол яхаа аргагүй манай Кальписода. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт Сан Мигэл. Зуны үдшийн дотн яриаг санагдуулам тансаг амт. Байгалийн сайхан дамран суухад сэтгэл сэргээх зөөлөн амт. Урт өдрийн дараа альжаалаа тайлан суухад төгс тохирох цэв хүйтэн сэнгэнсэн амт. Энэ бүх мэдрэмжийг дэлхийд дахинаа түгээсэн эгэлгүй нэгэн шар айраг. Сан Мигел. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт Сан Мигел. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч дурсамж бүтээх тансаг амт Сан Мигел.
цэргийн дуу үжгийн чуулгын гоцлол хөгжимч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан мөнх Эрдэнэ байлаа. Тэгээ амжилт хүсье дахиад. За үргэлжлүүлээд мэдээж нөгөө аль бие нэг цаг хугацаатай байдаг. Нэвтрүүлэг бас ер нь өндөрлөгт өгч байгаа. Тэгээд яг энэ хүү уран бүтээлийн хувьд дэлхийн альбомоос их олон удаад дурдсан шүү дээ. Холливуудын одууд оролцсон, Холливуудын одууд ирсэн гэсэн. Тэр тал дээр яг ямар жүжигчид байсан бэ гэдгийг магадгүй яг одоо дэлхийд үзэж байгаа үзэгчд маань баяраа хэлвэл. Холливуудын одоо алдартай кинонуудад тоглосон одууд ирсэн. Тийм. Жишээлбэл одоо Гладиаторын тэр сенаторын дүр тоглодог Шоуфилд байна, тийм ээ. За манай Стивенсон байна талигаач. Одоо манай кино зураг авсан дараа хэдэн сарын дараа өнгөрсөн. Манай бас нэг гол дүрийн манай Батын эсрэг дүрийн Ромин Папын гэлч Стивенсон байна. Рэй Стивенсон. Жулия Робертс яах юм бэ? За Жулия Робертсын ах гэдэг нөгөө Эрих Робертс гэдэг тулааны урлагийн манай үлзийн тэр мэдж байгаадаа жоохон багчин тоглодог. Бас нэг эсрэг дүрийн тоглодог. Бас нэг од байна. Iron Sight-ыг одоо манайхан бүгдээрээ мэдж байгаа байх. Гэх мэтчтэн ийм одоо Холливуудын одуудтай тоглосон. За манай 36 баг гэдэг чинь одоо манай хоёр жүжигчин гол дүрийн тий энэ цаана одоо Баттүр байна. Манай Цэрэн болд байна. Барсаа байна. Золбот байна. Тийм ээ золбот чинь Сүбэдэгийн дүр тоглосон. За Солонгоо байна. Гэх мэтчтэн. За манай энэ жүжигчдээс гадна бас одоо баг анх удаа шахуу байх шүү. Мейкап байна, манай нараа байна. Дизайнер Батбилэг байна. Хувцсны дизайнер байсан шүү тийм. Тэгээ Батбилэг болохоор нөгөө хөө үеийн одоо зураач дизайнер. Хувцсны дизайнер Хулан байна. За тэр байтугай координатор хүрт явсан. Нямдава. Тий, Нямдава байна манай координатораар явсан. За орчуулагч манай орчлон байна. Манай үзмээ байна. Ямар их тус болсон тийм ээ Унгарт байсан. Тэр эмч нөгөө Баяраа байна. Бидний киноч баг манай баг юм шиг Баяраа эмч ингээд одоо жоохон янз бүрийн болон 30 хөрх юмтыг гэр бүлийнхээ хүрээд ирдэг. За Make Movie гэж ярьдаг одоо эдний одоо өглөөнөөс ахгуулаад орой болтол байдаг хүмүүс чинь бид торгуулийн батальоныхан гээд нэрлэлсэн. Нөгөө нараа Батбилэг Хулан манай Шааги Баяраа энэ төр чинь ингээд өглөө 4-өөс эхлээд босоод орой кино дуусна өдөр болгон. Тэгээ энэ бүх хүмүүсийн одоо нүр их хөдөлмөр шүү дээ энэ чинь. Бидний хийдэг кино системээс төр чинь нэлээд ондоо. Ажиллага таатай гэдэг юм уу? Сурах юм зөндөө байсан. Нүд онгоос бүр эдгэр чи ингэж хийдэм биш үү? Ингэдэм биш үү? Ийм биш үү? Зөвхөн шүнийн зураг авахд л байна шүү дээ. Бодоод үз санаа. Том экскаватор ирээл дээрээс ганцхан ирэл түүх гээл авчих байгаа байхгүй. Нүд онгож байгаа шиг битүү гэлтэй шүү дээ. Бид нар зүгээр тэрийг л гайхчихсан да. Бид нар яг зураг авалтан дээр ингээд замын хажуудлын зүүмлэн гэдэг ингээд сундаг юм каран байдаг шүү дээ. Амар олон тохиолдол сундаг. Тийм амар том хоёр каран ирсэн байгаадсан байхгүй. Тэгээ бид нар тэрний хажуугаар яваал байсан юм. Явж байгаа л тэгээд яг зураг авалтаа яагаад өдрийн зураг авалтуусаад орой ингээд яг харанхуй болоод тэгээд тэр яах гэдэг караны ч бид нар юус ойлгоогүй. Тэгээд байжсэн чинь орой усан чинь нөгөө гэрэл тавилт амар өндөр дээрээс ингээд гэрэл тавьсан байсан чинь нөгөө хоёр каран чинь бүр ингэж модны цааталтан гэж авчиж байгаа энэ өндрөөр юм сунж ирээд ингэж одоо тэгээд яг техник хэрэгслүүдийн хувьд бол яг олон улсын киноны тэрэн дээр бол суралцах зүйлүүд бол маш их байсан. Тэгээд техник хэрэгслүүдийг яаж хэрэгэлдэг вэ? Яаж яадаг вэ? Тэгээд өсөлт төвчтэй манай Монголдо бас яг тэрийг шууд уурайгаад хийх одоо нөхцөл бололцоос маш таарна шүү дээ. Тэнгүүд тэрийг яаж бас Монголдо ингээд айлчлах арай жоохон баг өртгөрч идэв юм уу те. Монголчлох гэдэг арга ухааныг ер нь бол бас сурахад ажиллаа хийх үү гэдэг л юм байна. Бүх боломжоор нь хангад. Нөгөө Make Movie хэсгүүд явах чинь одоо мундаг шүүмжлэлснээр гарч ирсэн. Одоо жишээ нь гуйлаад байгаараа та нар. Хажууд нь гэрэл лагийн байраас зогсчихсан байна шүү дээ. Тиймэрхүү юм. Ядах салбар яг гэдэг. Манай энэ хүү кино бол түүхэн баримт кино бол биш. Энэ бол уран сайхны кино гэдгийг л ойлгох нь нэм чухал байгаа шүү шүүмжлэгчтэй гэдгийг хэлмээр байна. Тэгэхгүй болохоор манайхан түүх гуйлаа хизээ юм байсан ингээд тэгээд байдаг шүү. Энэ үйл явдал нь уран сайхны шүү. Зохиолын хувьд бол нэг өмнө нь бол жүжигийн зохиол байсан гэдэг байна шүү дээ. Тэгээд кино зохиол болоод Унгарын кино хороогоор ороод батлагдаад тэгээд засгийн газраас санхүүжилт гаргаж байгаа зохиол واخхой. Тэн дээр бид нэр ингээд 2022 онд очингуудаа бүх юмыг өөрчлөв. Ямар ч боломж байхгүй шүү. Гэхдээ өөрчилсөн шүү. Өөрчилсөн. Гэтэ бүгдийг нь өөрчилж болохгүй шүү дээ. Монголын тэр чигээр Монголын төв болгож
боломж байхгүй. Ер нь тэгээ баг Монголын. Ер нь баг л юм шүү. Ер нь Монгол кинод гайцсан байл ш. А гэхдээ одоо ингээл одоо та бүхэн харах байх. Юу яаж байгаа. Одоо Гуйканы дээл гэж байж байгаа. Тэн дээр ямар чимэглэл байх вэ гэхдээ одоо манай тэр дизайн зураачид нар ярьж байгаа Шандуугийн хүнжил оны мөрөн дээр хээг авъя гэж аваад хийж байгаа байхгүй. Батхааны одоо хоёг байгаа. Чэйжин дээр нь юуны төрсийг тавих вэ гэж тэгэхээр судрын жуулган дээр байдаг лууны өөрөөсөө харсан хоёр лууны төрсийг энэ дээр хийе. Одоо манай Сүхбаатарын онгоноос олсон 5 толгоон тэр одоо хааны дээлний дуу янз янзын одоо энэ дэлгэр хаанаас олсон дундад зууны монгол хүний дээлийн дээл байгаа. Яг тэрний хээ угалзын дуур хайгаал манай хувцсныхан дээлүүдийг хийсэн баг. Ямар гоё юм бэ нэрээ. Тэгэхээр чи ер нь яг энэ ахуй байдал талдаа монголчуудыг буруу сөрөг харуулчихгүй дэр нэлээд одоо бид нэр төвлөрсөн гэх юм уу те. Тэрнээс одоо энэ хүн байж болохгүй гэж бид нар очиод хэлж болохгүй. Зэрлэгүүд биш гэж байна шүү дээ. Зэрлэгүүд биш шүү. Тэгээ яг ингээд киног нарийн үзүүл Батхан зураг зурж байгаа, уран зураг зурж байгаа. Монгол үчгээр захаа бичиж байгаа. Батхан чи маандор нурууга маажуулаад маандор нурууга угаалгаад. Хэд ятнаас массажинд орж байгаа. Монгол киноны 90 жилийн ойтойгоо давхцаад та нарын маань одоо энэ сайхан уран бүтээл бол зөвхөн одоо та нарын бүтээл биш, энэ бол дэлхийн бүтээл. Та нартаа уран бүтээлийн сайхан баярыг хүргэе. Бүгдээрэнд нь амжилт хүсье. Дараачийн дэлхийн уран бүтээлүүдээс дахиад бүгдээрээ санал авах болтгой. Тэгээ өнөөдрийнхөө урт цагааныг өстой нөгөө төгсгөлдөө одоо л яг хундагаад тулгаад өнөөдөр нэвтрүүлгээд нэг сайхан өндөрлөё гэж. Уран бүтээлчтэй цуг хамтарсан энэ замыг нээх болтугай. Тэгээд тэр хамтраад маш олон зүйлийг одоо сурж мэдээд одоо дэлхийн стандарт таарсан одоо нийцсэн ийм бүтээл хийх болтугай гэж ерөөж байна. Яг зөв тийм. Ерөө сайхан Батаршгэ гэж. За сайхан хундагаад тулгая. Тэгээд амттай яриаг өрнүүлэхэд үргэлж хамтран ажилдаг Саммигээд, Калпис, Асахи Крафт код одоо маш их баярлалаа. Тэгээд Монголын кино урлагийн салбарт хүчин зүтгэсэн бүх уран бүтээлчдээс дахин баярын мэндийг хүргэе. Хэдий баяр өнгөрсөн ч гэсэн үнэхээр аз жаргалтайгаар өнөөдрийнхөө урт цагааны хамтаа өндөрлцгөөе. Бүгд амжилттай. Кино урлаг маань 90 жил жилжингээ байдаг шүү. Тийм. 90 жил.